За нөгөө ялтчин М банктай харилцагчийн гэрээг байх бол түрүү ирээд гэхдээ чи очиж байгуулж болтгүй юм ба сайн ирээд байгуулж нөгөө давуу эрхтэй болохоор дуудаад байгуул. Сайн ирээд байгуулчин лээ. Гэтэ сайн баажи ирээд бүх юм мартчихсан бэл. Нууц үгүй би өөрөө хийх хүлээ гэж асууж байгаагаас харахад энэ хүний тэгээд техникийн боловсрол ямар хэмжээнд мэдгэдэх вэ хөө? Тий. Тэвээ тий. За чи одоо ингээд хамгийн гол нь бүх юм үлгэн би одоо ингээд одоогор мөнгө хийгээг байна л да. Гэхдээ мөнгө хийхэд болно. Хамгийн гол нь M-Bank application, M-Bank манаур хэрэглэгдэх хэлбэр, Google-гийн дээр хариу reply хийж болдог. Ер нь бол хэрэглэхэд амар social application дээр илүү их ойлцолтой. Гэтэл энэ маань банкны application шүү дээ. Тэгээд зээлийн эрхүүд маань амьд хэдийн энд үүсцэн байгаа нь харж байна. Миний дансны дугаар энд байна. Одоо би ингээд Google-гээ хийж эхлэх боломжтой болсон. Тэгээд хэрэглэгдэх хэлбэр, өнгөний сонголтоо өөртөө тохируулаад сонгож болно. Монгол Ахтын Нео банк, М банк таатар байна. Тэгээд энэ өмнөх дугаар дээр ч гэсэн харуулсан сторинууд ингээд үзэж болно цааш шигач хоёр байна. Стоо. Тэр энэ нэг чөтэйг мөнгөнийг л байнгын ингээд орж ирэл ингээд байл. Но мөнгө надад орсон уу? Чи надад авцсан уу? Авцсан байх чи. Өөр дэг эсвэл аа би дүнгийн сайн нөгөө нэвтрүүлгийн өмнө хийсэн учраас ингээд би нөгөө энийг өннө ороход ингээд та нөгөө Тэгэхээр бид нэрч гэрээгээ байгуулах гэсэн мэт шүү дээ. Одоо бол тэр нь байхгүй болсон. Миний зээл ирэх үүсээр явсан байхгүй. 30 сая төгрөгийн зээл. Одоогийн байдлаар надад 1.8% үүдтэйгээр зээл ирэх үүссэн байна. Чи яг одоо татаад бажид бол зээл. Чи яг одоо татаад авчихгүй байгаад байгаад байна чи. Энэ мөнгөө. Тэнгүүт. Яг ухаалаг хэрэглээр байх хэрэгтэй. Тийм ээ. За тэгээд би ч бас их асуусан нөгөө чи ер нь энэ монол гэдэг байдаг бол мэднэ тий. Ер нь бүгд хүн мэднэ. Гэтэ чи шүтээсхний үүсгэн байгуулсан гэдэг нь мэдхүү. What? Харин тий. Мэдгүй. Тийм үү? Тийм. Яг анх нөгөө 74-нд Оросд банус үйлдвэрсэн бүтээгтүүнээр анхны үйлдвэрлэлийг хийжсэн. За ингээд явж байгаа. Тэгээд 85-нд компьютер усад дуусаад, 89-нд хар цагаан телевиз усад дуусаад, тэгээд 90-нд нөгөө анхны өнгөт зурагтагчаад 2000 оны эхнээс хэрэг Намын Electronics компани Altis-оор эзэмшиж эхэлсэн байхгүй юу? Monolith brand эзэмшиж эхэлсэн байна. Тэгээд чи нөгөө яас ихэр нөгөө дотооддоо шүтээс үүсгэн байгуулсан Монголын брэнд. Тэгээд нөгөө бүх төрлийн одоо LED телевизэр Монгол төстэй тий LCD чимний ч сонсож байна сонсож байна тий тэгээ бүх төрлийн үсэг хам байгаа дугуй чимээ ихтэй хамгийн сүүлийн смарт ухаалаг тэгээ таблет PC зэрэг бүх юм байгаа тэгээ энэ бүгдийг бас Monolith brand байна одоо маш олон жилийн бас мөдөрч эхэлчихэ тэгээ хамгийн гол юм хамгийн хямдхан үнийг барьж гэдэг ч юм хэлэх гэсэн заа за баярлалаа уран уншлага уншиж байгаа юм шиг л гослаа сайн их зүгээр биш тэгээ Monolith миний хүүхдийн дурсамжид яадаг вэ гэхээр Тэгээ нөгөө хүнсний өрн дээр Monolith гэдэг сурчлагач нь бүр хүүхэд насны хүүхд хамгийн тод тоносон сурчлагаанууд байдаг шүү дээ. Monolith тэгээ нэг юм матартай цатартай сурчлагаан байдаг байсан. Дин заур мзауртай. За манайха сонссон ба. Тэгчээ өөрийгөө би сүүлийн үе юм гэдэг шүү дээ. Тэр чинь тэгтээ 90 оны их юм шүү дээ. Аа зүгээр зүгээр. Ноо жоохон байгаад тэгээ би чи тэр үед ямар ч байхгүй. Чи тэр ямар ч насны ялгаа байхгүй. Бараг чи төрөө чи. Одоо орцоогоо зочин би тэр ойлцоо байхгүй. А? За сайн ер нь бол Monolith-ийг манай шинхэн технологийн сургуулийн мундаг оюутнууд бүтээсэн юм байна. Энийг ойлгохын тулд үүсгэн байгуулсан гэж байна. Харин үүсгэсэн юм байна. Энийг ойлгохын тулд баажи 42 наслах хэрэгтэй байсан юм байна. Тэгээд энэ бүгд ойлголж өгсөн Номи Электроникс-ийнх нь доо. Чи мэдгүй байсан бол өөрөө чам хэлж өглөө. Чи тэг what гэдэг юм зүтэй. Яг чиний ярианы хийж байгаа байхгүй. За за. Тэрнээс Monolith-ийнх нь би банк хэрэгтэй. За одоо нэг хүн ирд суун. Бид нийлж байгаа чам галан заа яа чи. Ямар том байна чи өнөөдөр. Цаг нэрлээ. Монголын анхны нео банк М банк. За тэгээд зочин маань ирлээ. Тэгээд шүүтер цэцэг. За чи яа ингэ тэнцүүлж чи хэлээ санаж байхгүй. Тэгээ чи их гой тэнцүүлээ. Би асуулт асуусан дээр. Ой, пазэл логин 125 дугаарын зочноор мисс жүжигчин загвар өмсөгч шүүдэр цэцэг өргөдөй үрлцсэн байсан байна. Өргөдөй бүлээ авсан байлаа. Өргөдөй. Мисс нэгтэн нөө бяцхан мисс биш үстэ. Биш үстэ. Тэр талар идэв гой ярина. Тэр нөгөө асуух юм чи их байгаа даа. За, сайн байна уу? Сүн цах юу байна? Сайн байна уу? Бүх юм байна аа. Бүх юм байна. За эхнээс нь яриад байна бүгдээрээ. За. Тий. Сайхан нэг нүгөө ярина гэдэг нэвтрүүлэгчтэй манайх баажи ялт гэдэг чинь. Баажи ярих юм уу? Уухгүй ярина гэсэн үг шүү дээ. Тий.
Тийм мэдэж байгаа. Үгүй них нуугаад идэв шүү. Урдны нуудчихсан мэт манай. Үдчихсэн. Гоё дээл гоё хамаг ярьж байгаас тийм. Тийм. За урилгын сайн хөдөлсөн маш баярлаа. Баярлаа. Өрсөн баярлаа. Гурулаа бол 2 цаг болсон та. Балагийн аав гэж бодож байгаа. Тийм. Сая юу явах гэжсэн нь одоо Монголдо байна уу? Ер нь 90 очсон байна уу? Яаж ийн? Яг одоогоор Монголдо байгаа. Монголдо онлайнаар хичээлээ үзэж байгаа. Нэг семестр ямар ч байсан онлайнаар үзэхэр асан. Тэгээд тийм байгаа болохоор энд дах тэнд дах ялгаа явахаа гэдээ ямар ч байсан Монголдо бас хийх ажлууд айгүй их байгаа болохоор тэгээд Монголд бас айгүй юм листтэй ирсэн. Тэгээд одоо листүүд маань ер нь ал бүглэгдэж оо бүглэгдэж дуусаад тэгээд одоо нэг 3 яг хийх юм үлдчихэд байгаа. Тэгээд тэр листэнд баач яг дорно гэсэн юм байна. Даагүй. Листэнд орох гэж байна. Тэгээд ярих амар хэцүү юм байна те яг ингээд ингээ яриад хаа. Хүн талруу гарч болоо. Уул нь яг өөрийнхөө өнцөг рүү л хараад ярмаар байгаа хгүй ингээд. Би энэ дараас чи ингээд тухнаж хараад асуулаа. За. Нөгөө сургуульд сурж байгаа гэдэг нэр юу нүтрүүд бас баяр үргэ те. Тэр бол бас нөгөө тийм ховор болдох боломж байсан. А тэгээд одоо бол онлайн дээр сурж байгаа. Тэгээд нөгөө лист дуусангууд одоо хичээлд явах юм байна тийм үү? Тийм ер нь ал он гаргаад нэг семестрийн дараа нас ер нь ал тэгээд 90 очим байдаг. Болохыг л хүсэж байгаа ирээдүйд. Тийм тэгээ ямар ч байсан ер нь ал явна. Ямар мэдлэл сурч байгаа жижиг мэдлэл. Ер нь ал сурна. Яг урлагийнхаа чиглэлээр сурна. Одоо болохоороо luxury brand management-ээр сурж байгаа. Тийм. Ер нь бизнесээр сурж байгаа. Нөгөө бага хасаал бизнесээр сурахыг аягүй хүсдэг гэсэн аахгүй. Тэгээд мэдээж ингээд нөгөө тэтгэлэг олцсон учраас хоёр сургуулийн тэтгэлэг олцсон учраас тэгээд хүний хил дээр тэг хизээч нөө а хэлгүү англи хэлгүү байсан хүн чинь хоёр сургууль зэрэг сурах гэхээр үгүйсэ боломжгүй мөлий ялангуяа мастер. Тэгээ тийм болохоор заавал нёгийгээ дуусгаж байгаа дараагийн гэсэн юм жоохон үе шаталтай явахгүй болвол бас арай тийм төгсөрсөн англи хэлтэй өгч болохоор таа. Сайн ихтэй бол luxury brand нөгөө юу тэргээ тийшээ ярихгүй бол хуйгаа ангаагаад шүү дээ. Юу талаар ярьдаг бол гэдэг. Аа нэг тийм юмний талаар. Ер нь аль бизнес энэ чиглэлээр сурч байгаа. За тэгээд энд нөгөө 100 ирж аюу хэм хийлэг гэсэн шүү дээ. Тэгээд нөгөө хідэн юм кино мэнэ хідэн юм юм тохолч байна. Хоёр кинон тоглосон. Нэг нь болохоор Эхэр тавлан гээд. Аа. Тийм. Хүүг фильмийн хийсэн. IPTV-ээр гарсан. Гараад одоо хэдэн нэлээдэн сар болж байна. Аа, нэг нь болохоор Зүрхэн бороо гээд. Аа, бас IPTV-ээр гарсан. Одоо хэдхэн он жоо? 2-3 он жоо. Тийм. Аа, бас асуудын гэр бүлийн, одоо залуу гэр бүлийн хоорондох асуудлыг хөндсөн. Тэгээд ер нь ал ямар яаж гэр бүлээ аварч үлдэх ёстой юм те. Нэг тиймэрхүү бас мессежийг өгсөн тийм. Формтэй л байгаа. Гэр бүлээ аварж үлдэх гэдэг нь нөгөө гэр бүлээс гадуурх харилцаанаас уу? Үгүй зүгээр л ер нь яг оо ирчүүд бол гэр бүлээс гадуурх харилцааг бол ингээ үүсгэж явж чаддаг. А эмэгтэй хүн бол хичнээн амар дуралж, хичнээн амар хайртай болсон ч гэсэн нөгөө гэр бүлээ илүүгээр хадгалж үлдээж төвчж чаддаг юм а гэсэн санааг. Алцсан гэдэг өгдөгээр. Яг тийм нэ эмэгтэйчүүд болохоор зүгээр байгаа чинь эмэгтэйчүүд гэдэг нь тийм. Эрэгтэй хүн хайшдаг л эрэгтэй хүнтэй яваад тийм. Яг миний нэг нэг удаа бяц чамтай басна. Тэр дандаа эмэгтэй хүмүүстэй л яваад байгаа зүгээр. Гэхдээ дандаа эмэгтэй хүнтэй л олбогддог үст тийм. Тэр чинь дандаа ингэ ийм асуудал юм. Яг хаа эмэгтэй хүмүүст тас учраа байгаа шүү дээ. Ер нь эмэгтэйчүүдэд их учраа байгаа шүү дээ. Аа одоо зүг ярьж байгаа шүү дээ. Үгүй ер нь тийм. Киноныхаа сэдвийг яриад байгаа шүү дээ. Манай кино болохоор яг эрэгтэй харилцан хоорондоо ингээд тийч одоо хайртай болоод явж байгаа юм л үү тийм. Эсвэл яваад ч юм уу тгэс үүсгэж байгаа юм л үү тийм. Тэр нь одоо наа ч юм амар complicated. Тэгээ шууд эрэгтэй хүнийг бас complicated. Үгүй гэхдээ амар эрэгтэй хүнийг бол буруудахгүй ер нь эмэгтэйчүүдээс ихэн болдог гэдэг дээр бол би санал нэгддэг. Аа тийм амгүй яа. За тэрний юм яриач чад. Энд ер нь киноноос ууч танаар ягаад хэлцгээд байгаа юм шиг. Чихэнэ шүү дээ. За кино ч нийгмээс сургам гардаг гэдэг өмнөх. Гэхдээ тэгэл гоё яг хүмүүст гоё ингээд үзчихдээ төх мессеж өгч чадчих лээ. Тэгэл болоо. За тэг чухал ч болох уу. За. Гүн ягаад би. За чи маань ийш ийч юм чи надаараа. Тоолсон юм байна. Уучлаарай нөгөө нэг юу ягаад байгаа юм бэ? Үчил маргүй байна. Гэр бүлийн сэдвтэ гэр бүл хуурсан муурсан кинон дээр ингээл чинь гэн дандаа эмхтэн хүн хөрөх чинь. Эрэгтэй хүн дандаа навшин агаад байгаа байхгүй. Аа тэгэж л. Амьдрал дээр ч юм өөр байж болдог штеп. Тэг яагаад тэр талын барьж авч хийдгэн бол гэж бодсон. Амьдрал дээр болохоор эмхтэн нь навшин налаад эрэгтэн сайн хүн болоод идэм шүү. Чи тийм манай тал. Тийм манай тал. Гоодер нэг тал юм байна. Зүгээр наа чи зүгээр наа чи өөрөө зүгтэх гэсэн юмуд хийдгээд ирчүүдээ авах гэж юм орчиж гэж байгаа. Үгүй ээ аав маавч мэдгүй. Үгүй гэхдээ нэрээ тэгээд байдаг сте. Ер нь эмгтэй ч үү. За зүгээр кино ингээд кино ингээд за. Ирчтэй уудгүй штэ. Зүгээр зүгээр. Чи лавтарсаа уучраас чи бүтээр уудгүй. Нэг архич юм байгаа. Аа за за.
Гэхдээ чи миний мэддэг. За. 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 Нүд нүдрүүгээ хард энэ гэсэн. За. Гэхдээ ер нь ингэж нөгөө би биендээ төлөө гэж одоо нөгөө яг нүд нүдрүүгээ харж тулахтын гэсэн. Ингээд манай ч юм болохоор ингээд төлөөг ингээд хийдэж штэ. Энд чинь болохоор оршуудын зөвхөн нөгөө аригчдын хийдэл үүтэл ингээд. Тийм баа яг юм. Надаа энэ зааж хийчихээ гэж. Яа таа ингэ. Яа таа ингэ гэхгүй. Яа таа ингэ. Төлөөг харин тэгээд яг аригч биш бол ингэж төрмө штэ. Тийм штэ. Би биендээ одоо сайн сайхныг хүсэж байгаа учраас нүд нүдрүүгээ. Манайхан нар ч бас мэдгэлсэн. Гэхдээ гэдэг юм байлаа. Энд чинь ингээ баян ингээд хүмүүс чинь шүү дээ. Энийг бол би бинийг харч хийгээд байсан. Би ч нэг баян ингээд болохоор энийг харж байгаад хагалчихгүй юмсэн гэж бодож ингээд байгаа байхгүй юу? Чи тийм амар гэхдээ хагалчихгүй юмсэн. Чи зүгээр ингээд хагалчих гээд байсан юм уу? Яг ингээд харцруучаа харахаар ингээд хагалчих гээд шүү дээ. Гэхдээ гоё байгаа шүү дээ. Харцруу харж ингээд төлөө гэх мэдрэмж байна. Яг тийм хацаг гол муухай нэг юм. Харж байгаа хүмүүс айгүй чухал юм. Хойно нэг зочно яриулна тий. Чиний над дэлгэ балаа юм чи яах вэ? За, шүүдрээ нөгөө юуны төрөнд бас дахин дахин баяр үгүй гэдэг нөгөө мессеж дэмтэн турист баяр үгүй тийм тэгээд нөгөө хэдэн өдөр монголчуудын мод дуртай сайн дуртай хүмүүсийн амжилтанд талархаж явдаг атархаж явдаг янз янзын хүмүүсийн бүх хүмүүсийн сэтгэл болсон ленч их нөгөө ханалт өндөр байсан. За ямар юу тэмцээнд орсон талаар мэдээд зүндээ ярьсан баг л тэгээд одоо манай бүтээлд бас ярьчихгүй юу. Яг үндэ атархсан их байгуус тийм. Ер нь аль яг үндэ тийм юм мэдрээгүй нөгөө хүний нутагт байхаар яг нөгөө Монголд юу болж байгаа нэг сонирн байха болчт юм бэлээ. Нөгөө тэндээ уусгаад, тэндээ дасгаад, тэндээ амьдрах гэж ядж байгаа, сурах гэж ядж байгаа юм чинь. Яг тэгээд ирд юм бэл нөгөө орчинда дасан цогцоо. Тэр яг тэндх асуудал одоо Байден, Трамп нь асуудал болоод ирж байгаа байхгүй тэнд нөгөө бид нэр одоо цагаачлалаар байдаг хүмүүс чинь тий. Тэгээд яг уу ер нь ал 2021 оны Miss Asia USA гэдэг одоо Америкийн нэгэн улсад болตก одоо Азиудын дунд зохиогддог Miss-ийн тэмцээн. Тэгээ нөгөө 20 онд болох байснаас болоод пандемикаас болоод нэг жил хойшлоод тэгээ 21 онд болсон. Гэхдээ дотроо ингээд бас Европуудын категори матигор байсан. Аа тэгээд дотроо ингээд хит хитэ англилтай. Мэдээж хамгийн том титмэн бол Miss Asia USA. Тэр нь болохоор хүүхдэггүй байх хэвээр, гэрлээгүй байх хэвээр. Тэгээ тэр дундаас одоо төрүүлсэн монголчууд болохоор 2000 оноос эхэлж л орж байгаа юм байна лээ. Үндсэндээ 22 жил орсон гэсэн үг. Аа тэр тэмцээн нь болохоор 34 жилийн түүхтэй. Би 33 дахь жил дээр нь одоо анх удаа Монголоос төлөөлж титмэн эзэн болсон. Тэгээ тэрэндээ маш их баярлж байгаа, маш их олзуу болж байгаа. Яг нөгөө бидний хувьд нөгөө тэмцээн бий болох юм гэж болоод хүмүүс нөгөө тэмцээний талаар янз бүрийн ойлголт. Одоо энэ кино наадмуудад ч гэсэн ингэ нэг ойлголтгүй байгаа гэдэг чинь. Тэг тэр кино наадам төрүүлээд ирлээ гэхэд нөгөө шаг баян хүрэхгүйгээс илүү юун кино наадам гэдэг шиг тэмцээний талаар ойлголтгүй байсан болохоор хүмүүс тийм ингэж янз бүрээр хүлээж авсан юм болов уу гэдэг. Яг сайн их шиг ингээ 2000 оноос эхлээ монголчууд оролцож эхлээ. Энэ дундаас анх удаа монгол хүн төрүүлж ирэнтэй юм чинь бол. А тэгээ бас угаасаа л нөгөө Америк чинь ямар том доллараар мөнгө эргэлж байгаа газар те амар зардал өндөртэйс шүү дээ. Би бараг 25,000 долллараар тэмцээнд орсон байгаа байхгүй юу. Тэгээ тэр зөвхөн өөрөө ганцаараа өөрөөсөө гаргасан. А хамтарч ажилладаг Hankooks Medics маань бас надад спонсор байгуулгаар орсон. А тэгээд ер нь ал нөгөө хүний нутагт ялцчгүй тэмцээн тэр чинь бас нэг төрлийн бизнес те. Тэгэнгүүт хэд дахин илүү зардал амар өндөртэйс. Одоо монгол мөнгөөр бараг 80-90 саяар орсон юм уу те. 70-80 саяар орсон. Тэгээд ямар ч байсан бас хүсчээсэн зоржээсэн бас Америк явсан бас нэгэн шалтгаанууд юм аа нэг байсан учраас ер нь аль тэгэл дунд нь ойлн дуулн тэг шантран тэгэл Монгол гэхэр чинь ингээл одоо Монгол хийж юу юм ингээл асууж байгаа хүмүүс зөндөө байгаа штэ тэгэл чамаа киклэх эсвэл жиих эсвэл хинч биш юм шиг үзэх эсвэл чиний бүх ингээд одоо хийсэн бүтээсэн юм чинь ингээд бүгдээр гологдож ингээд ингээд одоо арчих гад ах одоо өчнөө юм тим янз янзын болч лээсэн л да. Тэгээ тэр олгонд дунд нь ингээд унж бусаал ингээд зүрхний цохилчийг амар хэцүү үе байсан. Яг хөө тэрэн дээр ингээд хүмүүсийн нөгөө нэг амар ингээд юугийнч мэдхгүй байж зүгээр л те нэг жоохон ч гэсэн тусалж чадахгүй байгаа байж зүгээр ингээд дургуул өнгөрөөч хэрэгтэй дуртай олвол ингээд тэрэн дээр нь гоё ингээд дэмжээд хүн чинь нэг урмын амт нь штэ тий хүний нутаг төөрх амт тий нэг дөнгөж нэг ингээд хөл гараа олчих гээд нэг юм зүгээр нэг жирийн оюутан л агаа штэ би тэнд бол зүгээр нэг хятад жирийн монгол биш хятад оюутан баггүй тий хинч биш тэгээ ингээд тэнд нэг хөрхийн нэг юм өөргөө дахиж бий болох гээд ингээд өсөж байгаа юм да ягаад яаж яахт монголчууд нөгөө эвтэй ахтай хүчтэй гэхчээр маш олон гоё гоё урмын өгнүүд байсан а тэрнийг одоо бас дагаад мэдээ сэтгэлээр унгаах айгүй их ингээд уналт бослолтод нөлөөлөх тийм сэтгэлгүүд бас байсан. Аа тэгээд ямар ч байсан эргээд ард нь гарсан угаасаа би ер нь л хийлгсэн бол яг тэрний хаард гарч ирсэн амартай. Тэгээд тоодго өгсөн шүү дээ. Тийм. Тэд чи Байден майдны асуудал их чухал гоо юм шүү дээ. Нэрс том политик. Нэрс сонс. Нэр одоо тэмдэглэх юм асууя да. Байдны 23 оны ихний үйлдэл юм төлгөөлөө. Гэхдээ
Монгол одоо цагаачаар байдаг, бид нар тэнд ямар одоо ашигтай хууль гарч ин марж ин гэдэг тийм л юм сонирн болчихж байгаа хгүй. Жигнэс эн чинь нөгөө дагаад байгаа нийгэмдээ зохицож амьдарч байгаа хгүй. Ялангуяа монголчууд чинь амар тийм тасан зохицох чадвар өндөртэй арт өмн гэж байгаа шүү дээ. Justin Bieber тоглоно тоолно гэж байна. Тэгэхээр сайн нэг үгэн дээр одоо Монголд ирчихээр мэдээж Монголын асуудал ямар чухал аж хэрэгтэй тийм ч юм. Тэнд дараа их мөрөн дөлгөөн гэдэг шиг юм авчлаа. Би ч тэнд ядарсан оюутан тий 25,000 долллараар тэнцээ мэнцээнд оролцоод гээд 25,000 доллар биш хгүй юу? Амар. 25,000 долллараар тэнцээнд оролцож байгаа ядуу оюутан гэдэг бас ховор үзүүлдэг шүү тий. Гэхдээ 25,000 доллар төлөө тэгээд байр эзлэх болж таахгүй шүү дээ. Гэрнэл тэгвэл шүү дээ. Тэгэл яг уу. Юу альва юм золиос эрэхтэй гэхчээр тэгэл угаасаа би нөгөө нэг айгүй олон влог хийсэн юм аа уулна. Миссийнхаа тэмцээний талаар өөртөө дурсамж алгаж авч үлдэн гэд. Гэсэн чинь тавих гэсэн чинь хүмүүс үзчихвээ гэд бас хичээд хийж чадахгүй юм аа. Тэгсэн яасан гэсэн чинь би бүр тэнд зүгээр нэг бадрангуй амт зөө тэмцээндээ ингээ ороогүй яаж би төрүүлнэ. Би төрүүлэн л гэж орж байгаа. Угаасаа надад 2-3 дагаар байр хэрэггүй. Би төрүүлэн л гэсэн юм заа. Тэрийгэ бүрийн үнэхээр бадрамгой хэлэх юм аа. Төрүүлээгүй бол яах ч үгүй. Мэдхгүй ээ. Хичээд одоо хийчихв байгаа. Одоо ч тавих. Чадчих тавих гэж. Би юу төрүүлэн гэж чинь? Чи ичээд ах юм билээ гэж аа. Ком гар маа гэж хэлсэн. Чад нөгөө нэг. Тэний юм бид чадчих юм дарга байдгүй шүү. Тэр нөгөө нэг сайн та муутай хоёр янзын коммент ирнэ гэсэн систем. Тэгээ сайн нэг бол хүн мэдээж баярлаж талахгүй урам морч хүлээж авах. Моогийн давх тэр нөгөө давсан тэр туршлага хүчээс манаа наа бажи тухаалцахгүй наа чи ингээд аливаа нэг юм коммент дээр муу юм их л ууж удаад тэнд готраал тийм юм их хатааш тийм яриад байдаг байхгүй бид тийм аа тийм яриа бид барыг 50 урж байгаа юм биш тийм юм хямраал явж байгаа наа чи аягүй сонжоо 50 бол хос сонсогдчих шүү 50 бол тийм тийм сууж байгаа тийм шүү тийм за тэр яах вэ за Америкт очисон нөгөө шүүдэрч юм бол өөрөө сошиал дээр их нээлттэй байдаг хүн тийм ингээд би ингэсэн гэсэн Instagram-ийн өрлөг их штэ. За яаш гэ. Өрлөг их штэ. Өрлөг. Чиний өр шүмсэг байнга татаад. Ийм болчих жооч юусэн. Хажуу цугаад татчих жооч юусэн. Тэгээд Grimix нэр нь 800,000 болсон ч тэ YouTube subscriber нь. За 800,000 Монголын анхны удахгүй гол. Одоо бүх гарын татаач ингэ. Golden Button-тай залуу болох юм лээ. Сто гоё. Сто гоё. Тэ нөгөө Америкт анх очисон experience-ээ хуваалцаач тэ. Тэр ер нь ямар байв тийм амарл байгаагүй баха. Аа, ер нь аль нэг хүний нутагт ялангуяа ганцаараа очих, хоёулаа одоо гэр бүлэрээ ч юм уу те эсвэл хоёулаа хосоороо хамтдаа очих эсвэл ганцаараа очих эднэр чинь нөө амар том ялгаатай. Тэг миний хувьд яг ингээ ганцаараа бүх юмыг нойлоос нь эхэлжсэн болохоор эхний 6 сар бол одоо ингээ ботхоор бүр ингээ зүуд бүр ингээ хар дарсан зүуд чиг байсан шүү дээ. Бүр ингээ шимшрээд бүр ингээ өвдөд идэв. Буцмаар санагдчихсэн үү? Зөндөө. Ерөөсөө орой алхах нь л бат шүү дээ. За өрлөг их тоол өг. За, хана бүгд хаалаа авчий те. Тэгээ. Сайн ярина. Гурлаа хоо ирнэ. Экос. Эрүүл амьдралын ус. Экос. Экос сахиг гэдэг. Экос шүтлэгтэй. Шүтлэгтэй, бөмбөлөгтэй. Бөмбөлөгтэй. Аа, экос яг уудаг. Экос юм байна шүү. За 42 экосоор ажиллаа. Пепси гулгуураа мөс байгаа тэнд. Баярлаа. Чи. За Монгол хүмүүс энэ дээр ямар ч байсан. Хоол амсч тий. Хоол амсч. Маа Монголын зорж ирдэг үстэй. Ер нь хоол нь гоош. Ер нь идэх нь үстэй тий. Орж ирж байгаагүй анх удаа орж ирчихсэн. Яг үнэн гээс. Аа. Хоол идэрээ. Тий. Хоол амсаар гоё сайхан. Амсаар гэж идэрээ. Ямсаар гэдэг. Манай энэ юуны хоол гоё шүү Монголын хоол. Ер нь гайгүй идэх нь үстэй. Нилээ идэх. Сайн идэн. Сайн идэн. Сайн. Сайн идэн. Оот энэ сайн хэдэн гэсэн нэрээс би ингээд өчөөхгүй л авах хэрэгтэй. Баярлаа. Амаргүй. Аа. Хөр нилээ иддэг байхгүй юу? Тэр үү. Та миний сториг үздэг бай дандаа л хоол яваад байгаа сте. Тэгээ идэл яаж ингэж байлгаа. Аа тийм үзэл банк зүгт дараа л үздэг гэсэн чинь. Одоо тэг яаж ингэж нэг ингээд яаж вэ? Хөдлөхөө. Аа тий. За тий. Хөдлөх цанаач. Хөдлөхөө гэдэг. Төрөө бас хөдлөх гэсэн дээр би хойлсон. Хөдлөнө шүү дээ гэсэн тий. Тэгээ угаасаа Эцэс хоёр дахин илүү хөдлөж чадна. Хайр тий. Ойлсоо. Тэгээ өдрийн хөдлөө юм уу, шөнийн хөдлөө юм уу тэрийг л асуух байхгүй юу? Айл айл нь. Оо за. Зүг шүү дээ. Айл айл нь шүү дээ. Ганцаараа байж байна. Айл нь илүү шатах уу? Ер нь айл айл нь шатах. Гэтэ шөнийн хөдлөө ч одоо заавал чиний хүнтэй үжиж шатаа штэ. Ялгаагүй гүнгүү шатаа. Тэгээ ганцаараа ордог юм шиг байна. Ер нь шүн дандаа илүү хөдлөгөө идэж штэ. Ер нь тийм байсан. Америкт байхдаа. Ганцаараа юу? Ганцаараа. Тийм ганцаараа.
Тэгэд яг ингээ хөрвөө хүү одоо яг яа. Эсвэл ганцаараа үсэрч. Жим жимэл хийн штэ. Та нар өнийх орд ирэн дээр юм яриадах юм. Манай жим чи 12-аас хадаг. Гэхдээ 12-аас хойш орой 12 цагаас хойш хөдлөв. Ямар ч ялгаагүй тэр чинь оройны хөдөлгөө. Ер нь дасгал хөдөлгөөнөөр шатаадаг. Харин тий өөр төрлийн дасгал хэдүүлээ нэг бол. Тэр үс дасгал хөдөлгөөн байхгүй. Энэ гөрөс юм да. Баярлаа. Тэр бол хөдөлгөөн шудраг ярина. Тэр бол яг үндэ нэг нөлөөлтгүй шүү. Зүгээр. А тийм. Чи ямар ч юм уу? Оо нэг нэг нөгөө чи амар ус гараад байдсан шүү дээ. Ой зүгээр яг фитнес одоо дасгал хөдөлгөөн, йог мог ч юм уу яг тиймэрхүү кардио маржа, тиймэрхүү юмнууд л аягүй үрдүүтэй. Секс ч бас кардио нэг. Тэр бол бас худлаа шүү. Хөө ер нь худлаа нэг амар тэгэж шатааж ингэж барьж марах юм. Чи яг хамгийн их 7 хэд удаа хийгээд тэгэж худлаа гэдэг юм биш. Зүгээр би дасгал хийдэг хүний хувьд мэдээл айн. Зүгээр худлаа шүү гэдэг. Яа мөрөө тоолоод үзсэн насараа секси гэрсэн насараа хийцэн шиг гэдэгсээр насараа л хийж байгаа л да. Оо тийм гоо тийм ээ. Насараа биш ээ. Яг нэг тийм ээ нэг 10 жил бол хийж л байгаа юм байна л да. Тийм. Тэр чинь бас туршлага л да. Туршлага гэдэг нь бид нэг жиг гэдэг хийгүүд юусэн хөлт нөлөхгүй байна нэ. Ба яг тийм фитнес шиг бол нөлөөлөхгүй шүү дээ. Тэгээд хөдөлгөө юм шиг. Тэгвэл чи буруу байна шүү дээ. Айгүй буруу хийд юм биш тийм ээ. Мөш бэ зэрэг. Гэхдээ өглөөнийх яг үнэндээ шөнийхөөс илүү байдаг гэж байгаа шин. Аа, өглөөнийх үү? Тийм. Ер нь бас туршаад үзэхгүй юм те. Илүү хөөс гарах нь яах нь вэ? Эрүүл мэнд талдаа илүү сайн байдаг гэдэг юм. Өглөөнийх аа, өглөөнийх ч гоё л байдаг хөл та. Сайн. Юу гэж өнөг хөдөлгөөн хийдгүү. Би сайн юм аа. Хоол идэж байгаа анхааралгүй өнгөрчлөө. Sorry. За дандаа л одоо доороо л гэсэн үг л. Чи хийдэг үтгэл бол дээрэд байж идэх бодохгүй л гээд. Тэнт л өөхөөс гарах хэрэгтэй шүү дээ. За за тэр яах вэ? Яг яасаар вэ? Яг яасаар доор дээр ямар ч хамаагүй хаанч хөдөлж болно гэхгүй юу? За тийм ээ тийм. Тийм. Тэр доор ч юм. Доор уу зүгээр бачимдэр зөв бүгчмдэр зөв ус гарах. Гүнээ. А дээрээ гомдод яг хөдөлгөөний ус гарах бах. Би эмгтүүний өмнөөс зүг яадаг шүү дээ. Доор уу зүгээр нэг юм гитсэр ингээд арчуулаас жоо. Тэгээд ус гарч байгаа юм байна. Заавалш юм яа. Маш их хорийн дэлийн туршлага л яриад байна. Яалцчихгүй, яалцчихгүй. Илүү амьс ихсэн. Амьдсан бас туршлага байгаа шүү. Сонсох хэрэгтэй тийм. Зөв. Амьдсан туршлага байгаа шүү дээ тийм. Хоёр жоронд бас 20 насны зэрэг өгөхөд даавалтсан туршлага байна. Гэхдээ одоо би ч бас 33 дөрөв хүчлээд бас тийм. Эд дотыг хөдөлдөг үе үст тэмээ. Тийм ээ тийм. Яг эдэр. Тэр нөгөө баз юм уу зөвлөг юу би нөгөө амьд Америкт очиод эхлээд тэр нөгөө юуг асуух гэсэн чинь ингээд хоош хоороо. Юу гэсэн хэрэг би нөгөө нэг 19 он нөгөө найз элед очиод найз од дээр очиод 7 хоног сайхан нилээгээ шоудлаа Вегас Мегас ороод ин. За ер нь Америкт амьдрд юм уу да гэж манай нэг нэс тэгж ин хамт явсан нас гэсэн чинь од тэгжсэн байхгүй юм. Хөшөө. Юугч даван туулахд бэлэн байж сэтгэл зүйтэй байлгүй Америк тирээрээ. Үгүй бол чи зүгээр шантраал буцсан шүү. Америк харагдж байгаа шиг тийм амархан биш шүү гэжсэн байхгүй тийм. Тэр очсон хүн болгон л ер нь тэр замыг дуудаг байх таарын чүүдрийг яг ижилхэн хүнд байсан уу гэж асуугаад байна. Одоо бодхоор л уулах гэх юм гээгүй юу. Ер нь аль хэцүү байсан, амар хэцүү байсан. Тэгээд эхний 6 сар бол бүр айгүй хэцүү байдаг байсан. Ягаад гэвэл энд бас нэг арай өөр карьертай байж байгаад тэнд ингээд очиж байгаа учраас зүгээр энгийн хүмүүсийг бодоход хэд дахин илүү хэцүү санагдсан. А тэгээд дахиж ингэж өөрийгөө шинээр ингэж биелт хийх хэрэгтэй болж байгаа байхгүй ингэж бүтээх тэнд одоо ингэж газар мэдхгүй, хэл мэдхгүй, тэ хүн танихгүй, найз байхгүй, тэ ингэж машин тэрэгч барьж чадахгүй ингэ бүх юм чинь ингэж эргэн тойрны орчин чинь ингэж бүх юм чинь шин олоод тэгээ ингэ хүнд начиг юм яриах хүнд ингэ өөрөө өөрийгөө ойлгуулж чадахгүй, хүний хэлэх гээд байгааг ойлгож чадахгүй байх чинь ингэж өөрөө амар бачуурмаар юм билэ. Тэгээд эхний 3 сар бүр амар хэцүү байсан. 6 сар бол би ингээд баг орой олгоо ингээд эм ордог заяа ингээд гол руу очиад нуур руу очиад уйлаа тэ. Тэгэл ингээд бүх юм амар хэцүү санагдал ингээд хүний нутагт нөгөө уйлах газар ч олдтгүй юм байлээ гэдэг чи яг үнэн санагдчихсэн ингээд эхний 6 сар бүр амар хэцүү. Тэгэл ерөөс маргааш л пилээд аваа Монгол руугаа буцъя гэсэн. Тэгэл маргааш явна, маргааш явна л гэсэн. Гэхдээ яг ингээд айгүй олон хүмүүс шантардыг шүү сэтгэл санааны бэлтгэлтэй агараа 6 сараа л давчих юм болов те арай гайгүй болно яг энэ 6 сард л төвчээрэ гэдэг тийм зүйлүүдийг айгүй хэлжсэн. Тэгээд яг өөрөө өөртөө яриад яг зориг нь юу юм яах гэж ирсэн те ингээд яг ингээд тэр одоо их сэтгэлийн хүч ирч гэдэг юм уу ямар ч байсан 6 сарынхаа ард нь гараад тэгээд яг одоо бол ингээд дасцсан.
Одоо хамаагүй ингээд тэр үеийг бодоход хамаагүй ингээд яг заримдаа Монголд байгаа юм шиг мэдрэмж авдаг гэсэн. Гэтэ яг уялцчгүй нэг гэрийнхэнтэйгээ хамт байдаг гэсэн. Манай гэрийнхэн тэнд 20 жил болсон. Тэгээ мэдээж би гэрийнхэнтэйгээ 20 жил нөгөө байж үзээгүй болохоор надад тэр хүмүүс хүртэл шин байгаа байхгүй. Тэд нар маань бол ингээд алин цагийн хөлөө олцсон. Тэгээд хамттай байсан мэдээж надад айгүй дэмтээ түшигтэй байсан. Одоо манай гэрийнхэн үзэж байгаа айгүй хүздэг та хоёрыг Америкт байгаа гэр бүлийнхэн маань тэгээд тэгээ одоо үзгэр гарах байх. Энд ч одоо энэ ч одоо юу тий. 2-3 жил болохдоо юу ч яриагүй ямар ч хэцүү байгаа биш юм шиг байчаа тий. Юу бид нартай очиад юм одоо амар хэцүү байсан гэд одоо айгүй гарах. Хуушуу цөөн бэлтжээ гэж байгаа. Гэтэ нэрэ тийм байдаг. Миний нутагт нэрнгээс яг уулах газар олцдог. Гэтэ сайн хүн тий 5 сар яг 6 сар гарчвал гайг болчихдог гэж хүмүүс яриад. Гэтэ яг нөгөө аялж байгаа газар болгон гоё гэдэг хэвгүй юу? Бүх газар гоё. Гэтэ амьдарч байгаа тэр ялангуяа Америк бол ингээд бүр амар хэцүү бүр хүний оронгоор нь өөрчлөн сэтгэхүү үзэл бодол те одоо хандлага бүх юмыг ингээд харах өнцөг бүх юмыг өөрчилдөг юм шиг санагдсан надаа. Чи хайр хотод нь болоо? Би Вашингтонд байсан шүү дээ. Аа тийм үү? Тийм үү? 2 жил Вашингтонд байж байгаа. Тэгээд сая одоо би илээд байгаа шүү дээ. Илээд би танаа тоглолтыг үзээстэй. Тэгэхээр чинь би нүгэд очсон байсан байхгүй. Тийм. Илээд манай тоглолт хийж үзсэн шүү дээ. Тийм. Энэ жигтэйг дүнэн багууз. Яг л тэгэл одоо 2 жил болцсон. Одоо ингээд хамаг болоод ингээд лэр байж байгаа. Одоо ч хингмэр байгаа байхгүй. Өөр шүү дээ. Дисэн шүү дээ. Дөрөв өдрлийн дулаахан байдаг газар тийм. Дисэн чинь нэг зовж өмцгөр зовоод чи ямаа хийгээд одоо ч хил босгох хүзм үүтэн тийм. Одоо л илээд очиад ингэж байгаа. Дисэн чинь үлдээ хүтэн мэс тийм. Хүтэн. Тийм. Гэтэл манай Монгол цонгол Чикагог бодоход бол гайгүй. Чикаго ч гоё хүтэн шүү тийм. Амар хүтэн шүү. Би Чикагод яг нөгөө нэг нуурын югар ус хөдөлтэй тийм. Нуурын юунд нь салхинд цогөлж ихэ тасланга алчаал илээд буусан чинь гэртээ ирж байгаа юм шиг санагдаж байна. Аа. Тийм мэдрэмж санал байхлаа. Илээгийн шоуд л юу нэрв Би өөрөө нэг амар шоуддаг төрлийн юм биш шүү дээ. Уудгүй. Аа, хоёул адилхан шүү дээ. Тий. Уухгүй, тэгээд яг бүжиглэх дуртай. Гэхдээ нэг амар шоудаад дээдгүй. Ер нь аль нэг өөрөө уудгүй болохоор нэг уусан хүмүүс дүн уусан хүмүүс надад ер нь орой шөнийн цагаар нэг юм зомби шиг мэдрэмж өгөөд иддик. Тэгээд би бол өөрөө ингээ усуугаал ингээ шоуддаг хүн болохоор нэг тийм бас амар сонирхолтой байдгүй. Ер нь аль Америкт очиод нэг За нэг гарын 5 урандл шоудсан 3 жилийн хугацаанд. Тийм ээ, яг тус надад банк зомби юм шиг харагддаг ус. Нэрээ. Юу нэг ус үүсэж харагддаг. Чиний ус яри зүг зүг. Гэтэ орой үчийн цагаар болохгүй бүтгүй бүхэл юм болд нь штэ. Ер нь ал. Тийм болохоор нэг юм энерги нэг тийм сонирм байгаад юм байна. Баар нэг. Бааш шоудчнаас муухай юм дээр орохгүй штэ. Үгүй эгөө тэгэл хүчин дээр юм зодоо нүдээ. Тийм ээ, хүний газар ус гоё яг. Тэгэл тэр чи холоос харж уус болно. Чи чи өөрөө тэрийг тэр чи нэг авч явах чиний юу вэхгүй. Зодооноос холоож болно. Тийм тэр илдэв энэ баар марны энерги цаанаасаа нэг тийм нэг юм сүнслэг байгаад гэдэг юм аа нэг юм сонио нэг тийм би нэг тийм дуртай биш ер нь та нар намайг бааранд харж байгааг үзтээ харж байна би ордгоо юм чи та яаж харах одоо ихэртэй л юм байна тийм ээ адилхан л үү юм аа хайрсанд баярлаа муу ав байсанд уучлаарай. Миний ахаа энэ дуугарч байгаа шоу хөх бух гэдэг байхгүй. Ээж нь өнгөрснөөс хойш амьдрал яаж үргэлжлэснийг би сайн мэддэг юм аа. Хэрвээ надтай амьдрал хоёр дахь боломж олгохдаг бол өхрөө нэг сайхан өндөрлөсөн. Я понимаю, это тяжело. Хүнд амьд байх мянган шалтгаан байдаг гэсэн. Хоёр дахь шалтгаан нь амь хаана гэсэн юм. Үлэмсэн ширэгтэл аавыгаа хүлээсэн охины дүү. Охинтой гэдгээ битгий мартаасай гэж үздэг. Яагаад энэ мэдээ төлхөрөө яасан бэ чичин? Амьлэг бол өхөл амьдрал хоёрын дундын зүгс бол. Амьд байх, амьдрах хоёр аштам ялгаатай. Охиныхоо зүрхтэй таарах нүг үз гэсэн. Хоол идмэрэг болцлаа. Чи наа цахаан халаатайгаа гэрээрээ за. Би өхөл амьдрамаар байна. Монгол улсад донорын тийм хөл байхгүй гэдэг. Бүх хүний нийгмидэх цорын ганц их юмч. Олон цаг хугацааны асуудал хэцүү шүү дээ. Биеийн байдал тогтворчоо тэгээд нэг дүр эмлэгээр аваавсан. Хутлаалаа. Тархины хүчил толчлоо. Эмчлэр бидний хамгийн хэцүү. Хайртай хүнийг нь хайртай хүнд нь бас урчлаа гэж хэлэх хамгийн хэцүү. Миний охиныг алсаасч гэсэн ганц удаа харуулна гэж амлаа. Одоо энэ шавтны мац байсангүй дээ. Харин охин хизээ нэгэн өдөр уучлах болов уу? Охиндөө өгсөн Танграг. 10-р сарын 25-наас Look TV дэдэш Univision-ы дэлгэцнэ. Амьд байх. Амьдрах хоёр маш том ялгаатай.
Хөөе, харагдж байгаа царайгаар л дүгнэхэ болчих хэрэгтэй байхгүй юу? Харагдж байгаа царай. Харагдж байгаа өнцгөр. Царай бол улаан шовч царай гэдэг. Улаан шовч, улаан уудаг царай таагаас тээ. Тийм ээ, яаж ч үсвэрсэн ч ялмж улаан юм. Гүг, ер нь тийм ээ. Тэгэхээр харагдж байгаасаа шал өөр өгдөг шүү дээ, ер нь. Гэтэ манай шоу тоглолт нь монтер юуд бол бүжлээд ирсэн тээ. Бүжлсэн шүү, бүр амар бүжлсэн. Юу гэсэн үг юм бэ? Би чинь 2 жил хагас гаццсан коронавигоос олоод тэгээд анх удаа үзэж байгаа тэр чинь шоу моо оо Монгол Луминогийн ах нар ирсэн. Тэгэл тэнчээстэй савь шүү бүжиглээл. Амар эс. Амар гоё эс. Тэгээ угаасаа Монголоос хамтсан та нарыг ирэхээр Америктайгаа хүмүүс амар баярлагдав. Тэгдэг гэдэг юм уу? Би түү үзээд гоё байдаг гоё байдаг. Тийм. Нөгөө нэг одоо чинь харагдж байгаа зүйл гэж баажиг жишээ нөхөд арх хамсдаг үг гэдэг эхлээд айгүй олон үтгэдэг байсан байхгүй юу? Харвас юм бөбөж гэж байгаа юм. Нэгэн үйл зэрэг. Наад ийм цагаан жигэн бөбөж гэдэг үгтэй хоёуг яг зэрэг бөбөж гэдэг. Тэрнээс миний зэрэг. Тийм гусдаг байрын царайтай байхаар чинь хулаад нөгөө люминоо тэгээ банк нөгөө чао зингэний тэ ингээд явчихдаг болохоор чинь баажиг уухгүй байх гэж бодохгүй байх таа, тийм байхгүй. Тэгээ огт хамсдаггүй шүү дээ. Надаас хүртэл танаа бааж нэр уудаг юм уу гэж асуудаг байхгүй. Тэр нөгөө харагдж байгаа шиг юм биш ээ гэдэг чинь өөрөхгүй. Гэхдээ чи баан дород хүн бол харддаг үстэй. Баан дүүс гэдэг гордог учраас баар бол хага ороход уухгүй орж болно шүү дээ. Уухгүй орж шүү дээ. Уух тий уухгүй орох зүйлтэй л та. Уухгүй ороход ерөөсөн хүн хоёр л мэддэг байхгүй. Хүн харна эсвэл өөрийгөө харуулна гэдэг нь хоёр л мэддэг байхгүй. Үгүй бүжгэлдэг. Гаах уу. Үгүй бүтгэ. Тэр чинь зүгээр дундаа ороо явчихж байгаа. Би Энэ айл нэг чамаа гараа бүжиглж яахд хүн харддаг байхгүй юу? Чи тэрийг бас ойлгоорой. Тийм ээ. Сайн ярьсан юм байх жоохон. Аа том өнцгөр харна шүү зүгээр. Тийм байна. Одоо том том. Чи ингэдэ амар бүс бүс өнцгөр ингэ бүжиглэж идэх юм бол чам хүн харна үстэ. Үгүй энэ бүжиглээд харуулж байгаа зөригөө. Тийм. Тэгэхээр яг үнэн боов. Эсвэл бүжиглж байгаа хүнийг харддаг байхгүй юу? Юусын юм хоёр юм л хийдэг байхгүй юу? Тийм. Би бүжиглж байгаа хүмүүсийг харддаг ялангуяа эмгхтэй хүмүүсийг. Тийм. Эмгхтэй. Гой гой санагдтыг нэг. Тийм. Эрэгтэй хүмүүс илүү гоё. Юугийн дуурайгаад аваад бүжгэлчихүүгээ бодогдоод байдیں۔ Тийм тий. Гоё хатнад бүжгэлж байгаа юм хүмүүс тэр секс шиг байна. Тийм. Гоё надад хамлахаа бас бүжгэлж байна. Гоё бүжгэлдэг юм хүмүүс гоё. Дуурайж муурайгаад хийж мэх гэж үзэн шүү дээ бас. Тийм бас тий тий. Тийм тэр хүр болох шүү. За наадхан дээр ч юм уу гурал бас санаа. Тийм. Ер нь гоё бүжгэлж байгаа юм хүмүүс гарах гоё гоё. Тэр уустаа эрэгтэй бид хамаа ялгаагүй хардаг бах тий. Тийм. За. За нөгөө одоо эргээгээд хүүхд нас руу явна. Хүүхд наснаас хүүхд тахаг шүтгэх юм болоод. Хэд юм? Хэдэнээс шулан байсан юм бэ? За таасан таасан. Хүүхд нас руу аа. Хүүхд нас руу явна. Хүүхд багта ямар хүүхд байваа. Тэгээ ер нь урлагийн хүн болох хүсэл мөрөлдөлтэй хүүхд байж байгаа. Чи хэдгүүр яаж төрсөн бэ? Би чи айгүй олон нь явсан. 24-ийн цэцэрлэг, мэтэрлэг, тэгээл хөрх юм дан 4-р цэцэрлэг, 5-р цэцэрлэг. Миний цэцэрлэг баг нэг 10 цэцэрлэг байт юм шиг лээ. Тийг бол алсан байна те. Тийм. Нилэн сольж авсан. Тэгээд хүүхд багта би чи хил 800 төрсөн. Төрхийн. Ер нь дутуудаа орох уу? Дутуугийн дутуу. Дутуугийн дутуу юм уу? Тийм, ер нь нэлийн дутуу. Хэдэн сартай юм? Тэгээд 7 сартай. 7 сартай. Тэгээд 7 сартай дутууч хүн болдог гэж ярьдэн шүү угаасаа тийм. Тийм хүн болсон. Одоо ингээд яг үндэ амар би бол бүр ингээд дутуугийн комплекстэй төрсөн үг таахгүй юу? Ань гэхдээ нууц шүү. Ерөөсөө нууц шүү. Хаач ярьж байгаагүй юм байна. Тэгээд нууц. Нууц. Тийм нууц. Бара бүгдээ зас. Одоо гэхдээ ингээд яг амар эрүүл чирэг битэй хүн нам бит хоёр ингээд харьцуулаа харагдахад би бараг хамаагүй эрүүл харагдахаар. Тийм хил 800 төрсөн юм байна шүү дээ тийм хил 800 тэгээд тийм айгүй олон гажигтай тархины даралттай зүрхний өвчтэй илэгний асуудалтай ямар ар цэг нурууны асуудалтай ерөөсөө бүтэн юм байхгүй ерөөсөө л дутуугийн комплекс тэгээд ер нь зүг болчихсон юм уу тийм ер нь аль сэтгэл санаа сэтгэл зүгээрээ амир өөрийгөө эмчилж явдаг гэх юм уу би ч амар жоохон бахта зүрхний юм уудаг байсан миний зүрх байн гатгуулж өвддөг одоо ингээд зүрхэнд ингээд асуудал байдаг энгийн хүнийг отоход ийм удаан ингэж цохилохгүй байж байгаа гинц цохилж мөхөлдөг. Тийм. Нөгөө хим алдагдтал нь айгүй өндөр мөндөр. Тэнгүүд дандаа хатгуулж ер нь зүрхний юм юм уудаг гэсэн хэвчих жоохон бах та. Гэтэ одоо тэгэж хатгуулж хизээ өвснгийг санахгүй байна. Ер нь аль амар сэтгэл зүгээрээ амьсгалаараа өөрийнхөө оюун бодлоор өөрийгөө эмчилж явж байгаа гэж боддог шүү. Найс. Манайх угаас нөгөө хүмүүс нөгөө манайх нөгөө хизээч хүний асууд нөгөө асуудгүй нөгөө энгийн нэвтүүд орохоор чамаас яаслт гэрс асуудгүй. Яаслт амьд үү гэх мэдэхгүй шүү. Тэгээд нөгөө манай нөгөө зочдод яаслыг үуч хул айгүй тийм сонирхолтой байдгийг нэ. За. Тэг би яаслт айгүй асуудаг байхгүй тийм яаслт айгүй хүний амьдралын хамгийн гоё хэсэг. Юугаач мэдэхгүй тэнэгтдэг гэсэн үг байхгүй тийм. Тэр хэсгийнхаа юм уу хүн юу нэг сайн ярьж бодож байгаа гэхтээ. Тэгээд энэ коронавирус манай нэг найзын нэвтүүлэлт ороод чи ер нь дуулдаг байсан гэж дуулдаг байсан дуулдаг байсан хизээ дуулдаг байсан гэсэн яаслт тогтоо гэж. Тэгэхээр яаслын дурсамж чи супер шоу гэсэн. Яаслын дурсамж бол ер нь айх чухал дурсамж байхгүй юу? Тий, тэгээд яаслтаа ингээд хөө яаслт өгөх. Тэгээд нэр яаслын дурсамж айгүй цөөхөн шүү дээ. Айгүй цөөхөн. Зүгээр би бүжгэлдэг л байсан. Жохон бахасаа бүжгэлдэг байсан. Жохон бахасаа л урлагийн үетэй байсан биш. Аха. Яас гэдэг чи яг л хүмүүс чинь үгүй ямар ч зүгээр яаслт байхгүй байхгүй юу? Яаслч гоё. Хамгийн чухал миний үсээ яаслын дурсамж л их гоё санагдаад өгтөө. Тэгээд 7 настадаа хүүхдийн ордын бүжгийн дугаланд орж исэн. Аха. Тэгээд
11 жил яваа төгссөн. Гавь тагш жаргал сайхан багш дээ. Тэгээ одоо ер нь аль нэг цасаа охин цасаа охин энтер мэтэр гэж жоохноосоо бас шинэ жилээр халтур малтур хийдэг байла. You be a hero. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. Saint P. Юу 10 жил асуух юм бэ? 10 жил 38. Төмөр замд идэг. Вокзалын эсрэгтэлтэй идэг. Одоо та нарын үед хуучнаар 20 байсан юм да. 20 ч угсаа 22 биш юм уу? Хуучнаар 20 байсан. Тэгээ одоо 38 болсон. Герман хэлний гүнзгэр үсэн сургалттай. Аа би 22 мэт юм бид. Бид л нэг ус заал Friends League тоглосон. Бид ч 22 нь л мэт юм байна. Нэг жин ирзэний шалтай. Нэг толон. Гэхдээ 20 мэт бид л байх уу? 20 нөгөө. Тэр шинэ 38 гэж тэр. Аа тийм үү тий. Тэр айгуу гой гой сургал болсон. Аа тэнд юм байна шүү дээ тий. Нөгөө нэг тэр та нарын үе юм гэдэг ямар цаг. Балам гэрэл бит 2 нэг сургуучтай маа. Дээд анги охин байхгүй. Аа тийм үү. Тий. 10 жилийн. Хоёр найзууд байсан уу эсвэл шуламнууд байсан уу ингээд. Нэг шулам моломж байгаагүй найзууд ч байгаагүй. А найзууд нь шул би нэг үзэхгүй л байгаа. Нэг үзэхгүй байгаа. Бас ингээд нэг чиний 10 жил дээр хэр би ч охин байсан бай. Амар. Амар үчи. Тийм хаа. Царай бол ер нь би ч юм аа. Амар юу надад чи царайгаар бидэнд үгүйсэй царайгаар айлхах нь шүү дээ. Окей, гэтээ яг втэ нөгөө нэг 10 жилд мана нөгөө нэг яг би жоохон банд нараа л айгу шоглодог охин байсан. Сая ашиглах уу зайлч. Зүгээр нэг үзэг мүзэг шидэл те. Ингээл жоохон сорим морив тогтогоо л те. Нүднийх нь энд мент те. Наа чи мар хүн амин. Хүний хоо сайхан байна. Наа чи хүний хоо сайхан. Жоохон мох. Жоохон. Яг ч гэж үзэг хараад жоохон шүү. Аа зүгээр. Зүгээр ямар ч байсан ер нь айгу атман байсан. Айгу иршүүд байсан. Атман. Тий одоо мана 10 жилийнх намайг гайхаад хардаг ихгүй бүр шүү шүүдрээ юм юм хөтэлэг болчих гэж бүр шүүдрээ юу гэдэг ингээд би амар юм хип хоп поп хоп зөмсдөг заа юу миний ингээд өмдний салтаа энд минд явж яадаг өвдгөн дээр тэгээ юм юм амар юм нэг ингэж мэн гэж явдаг амар юм ерэн жоохон гэнг байсан 10 жилдээ тэгээд ангийнхаа өвгүүдийг зодно танаа тэр явж угаасаа жоохон гэнг л да тэгээд танаа тэр явж гэр гэнг юм амар тийм хөлгөн бол байгаагүй гэхдээ ангийнхаа банд нарыг бол айгу зодно тэгээл айгүй их захиа авдаг охин байсан ахгүй 10 жил ахлаа. Өлгөн биш гэдэг ангийнхаа ирчүүдэг зодно их хэрч чод. Тэгээд амар захиа авдаг. Тэгээд им өргөөмсд доогуур цалтан дээр доогуур. Тэгээд нөгөө сургуулийнхаа хамгийн лаг бүжгэлдэг нь. Аа. Ерөөсө тийм жил болгон авраг бүжгч юм болдог. Тэгснэ ингээд дээд доод ангиас айгүй их захиа авдаг. Манай бараг 10 жилийн банд нарын бараг 70% надад ингээд амар сайн. Ерөөсө үлчилдэг. Аа үлчилдэг. Хэсэг хэсэг ангийнхаа зодчихно. Тэг заримдаа зодчихно. Тэг зүрх зохгүй нь. Би их амар тэгж яг зодож моддгоо байсан юм а. Ер нь жоохон нэг тийм нэг юм л байсан юм. Юмд явахгүй гэдэг юм уу? Жоохон дэгцүүлт л яваад байна да. Бодод байгаа хөөе. Амар иршүүд. Тэгээд тийм амар хип хоп. Гүүг маа сургуулийнхан батлан батлан одоо 38-ын хэрэг болж байгаа бол. Чам бохон амар захиа яриад байна гэхээр одоо. Тэгээд аа захиа яриад байна уу? Яа захиа. А тийм захиа байна. Тэр ийм захиа байсан болоод сайн байна уу? Ангиж юм тэр байна. Гамбаа байна. Шүүдрээ намаа битээ зодоорой гэдэг тийм захиа байсан баг. Тэрнээс тэр бол юу ч өөр цаг байгаагүй хөө. Ер нь хайрын цахиа айгүй их авдаг байсан шүү дээ 10 жил те. Хамгийн ихээр авсан. За тийм хаа тийм ээ тийм бас ахвар л да. Тэгээд ер нь бол октод бол бүгдийн бацх юм шүү. Бандрын зодж байгаа ихтэй ч октод. Нөх бас октод мөхтүүдэд бацхгүй. Октодтой жоохон хамгаалж шүү дээ бас. Октодтой айгүй гэж хөө тийм. Гэтэ ер нь жоохон сургуультай айгүй од байсан ахгүй юу 10 жил те. Балуу зүйн юм аа. Чи чир 38 юу уух нэ юм балуу зүйн. Тэгэл яах вэ? Өөрхийн амт тэгэл нэг жоохон нэг юм уу том толготой тийм. Том толготой. За том толготой. Би нөгөө нэг Батмөрл хоёр. Би ихтэй би том толготой байсан гэдэг нь энэ ч нөгөө за ингээд тэр олон ингээд бандрын анхаарлын төвд байдаг тийм. Тэгэхээр сургуулийнхаа од охтууд нэг байх гэдэг шүү. Бадамгэрл бодвол тийм л байсан байх. Тийм охтууд би бинт амар дургу байдаг хөөхгүй. Ерхидээ бол. Ерхидээ нөгөө амжилттай. Тэр л айгуу дарахан байсан. Амар дарахан. Айгуу номтой. Айгуу хичээлдээ сайн. Би бол тийм шахгүй юу. Хичээлдээ сайн биш нэг юм ахын дундаж. Бадамгэрл захаа хэрэг ав. Чамаас их авдаг байсан болов яг бол. Захаа. Авдаг байсан баха. Ер нь гэрлээ амар тийм дарахан дуугу. Тэгээ амар маа сургуулийн айгуу хөрх охин байсан. Юу би бол яхавтай ингээд нэг юм урлаг уран сайхан гэдэг ингээд нэг яачхаар тий хоёр туйл байсан юм шүү дээ тий нэг амар ондоо байсан битэр нэг тэгэж нөгөө таарац гэдгүү би дээр дургуч юм байхгүй дуртайч юм байхгүй тэгэл тэгжэл явдаг ус тэгээд яг төгсгийнхаа алдаас эхлээд анх найзлж эхэлчихсэн шүү дээ дуртайч юм одоо ямар найзууд вэ одоо найзууд шүү дээ одоо тийм 10 жил шиг юм уу одоо тийм тэнэг үе маань өнгөрсөн за тэр наргаа шүү санай тэр
Юу шүү би нэг 10 жил дугаас нэг би биндэ дургу байсан хүмүүс амьдрал дээр гай санаад болохгүй байдаг ч гэх мэт. Тийм болохоор за тэгээ нэг хаанаас урлагийн хүн болохгүй гэдээ би асуултыг хайх гэсэн чинь угаас нэг өөрөө хэлчихлээ л дээ. Хөгжим биш нэг хүүхдийн ордонд явбал тэндээс явсан хүн болгонд урлагийн хүн болох чим хүсэл мөрөлдөл гардаг юм шиг үлээ шүү дээ. Одоо ингээд энэ блог хийж байгаа хугацаанд олж авсан туршлагаас харж байгаа. Ер нь тэндээс нэг жүжигчин дуучин бүжигчин болъё гэдэг хүсэл мөрөлдөл төгсчихээ тийм юм зэн. Нөхөө миний хүсэл мөрөлдөл бол онгоцны үйлчлэгч л болох байсан шүү дээ. Аа тийм үү. Сүрдэж шүү. Тий. Стюарц болохыг л амар хүсдэг байсан. Гэхдээ эсвэл ийм офис ажилтан ийм бизнес чиглэлээр. Тийм ч юм нэмэлхүү. Стюартс болох юу ч юм бол одоо ч гэсэн ер нь бийлэхэд бол боломж байга шүү. Тийм ээ. Зүгээр одоо л болцсон. Тэр үедээ тийм байсан байхгүй юу? Уу мөрөлдөө бийлүүлэх үү нэг сар ажиж гарахад 3 сар. Мөрөлөө. Үгүй тийм шүү. Шагналт өглөө хилтэй устаа. Тэгээд юм бихот бол чамгуул авчихар ухаал гэж байхгүй юу? За бас бодож үзье наадач. Тэгээд нэр ингэж 3 сар ажиллах гэсэн. Бас бодож үзье л да тийм мөрөлдөө бийлүүлэх хүн ганцаар амьдрах юм чинь бас. Ганц удаагийн нислэгээр явж үзсэн чи ядан юм зү. А тийм мөрөлдөө бол бийлүүлчих бас боломж байна уу гэж бодсоч бас байгаа л юм. Байгаа. Гэхдээ яг 6 цаг хүнд үчлээ тэнд. Тийм гэхдээ нөгөө сувтгаа цогцломаагаа болохоор манай өвөгийн хүнд багш. Хүсэн дүүн юм бэлээ. Манай аавын талын цогцломаагаа. За. Одоо сувтгаа ээж нь штэ. Манай аавын одоо төрсэн дүүн. Танай аавын хавыг бол өвөө гин л тээ. Өвөө. Манай өвөгийн төрсэн дүүн. Ааваасаа баг ахтаа салсан болохоор ер нь бол өвөө гэдэг нь. Аа за за. Тэгээд ер нь ал нөгөө аав ер нь жоох аавын талын нөгөө урлагийн чиглэлтэй аавчаа хөгжим бичэн дуу бичэн тэгээд Монгол телевизийн бас найруулагчч доктор мэр доктор байсан ер нь ингээд бас амар авьяастай хүн байсан байхгүй юу? Ер нь бичих талдаа айгүй авьяастай. Урлаг талдаа нэг юм байт юм шиг байна. Тэгээд тэрийг сонсоод чи ингээд цогцломаагаа сувтгаа ингээд үр удам ингээд чиний ингээд суцаар ингээд цусна гүйж байгаа тий танаа аавч ийм юм юм удмын хүн гэд ингээд том болоо сонсож байгаа байхгүй юу? 18 9 үрээд. Тэгэл би аа за тэгвэл би бас надад жоохон ч гэсэн юм байвал би хөдөлмөрлөл болох юм байна гэж тэндээс сэтэл орж ирсэн. Аа 17 наймтаагаас. Тийм ээ. Тэгээд аавын талаар сонсноосоо хойш гэсэн. Аа ойлгосон. Тэгээд тэрний дараа шууд суудаа төгсөөд тийм тэгээд сууст ороогүй. Эхлээд би хөдөө аж ахуйд орсон. Тэгээд хөдөө аж ахуйд байжгаад мисэн тэмцээнд ороод тэтгэлэг хожоод дахиад гинэ өмнө нь хамгийн анхгүй. Тэгээ би Солонгос руу тэтгэлгээр явсан байхгүй юу? Урлагийн сургуульд. Тэгээ Солонгос надад таараагүй буцаж ирээ. Тэгээ би Суйсд ороод. Тэгээ Суйсийн жүжигчний ангид шалгалт өгөх гэсэн чинь шалгалтнаасаа хоцорсон. Тэгээд дахиад ирэх жил нь шалгалт өгөх гэжсэн чинь шалгалтнаасаа дахиад хоцорсон. Нөгөө нэг хөвсгөлд зураг авалттай явж хагаад. Тэгээд 3 дугаар курс олчихж байгаа байхгүй юу? Би чи урлаг судлаачаар төгссөн байхгүй юу? Суйсийг. Судлаачаар. Юу ороог байхгүй юу? Конкурснаас хоцорсон. Урлаг судлаачтай орсон байхгүй. Гэтэ би жүжигчин рүү орох сонирхолтой. Тэгээ шалгалтаа өгмөр байдаг. Тэрнээсээ ингээд ягаад чи хоцроод байдаг юу гэсэн ингээд болтгоо. Тэгээд 3 дугаар курс олчихж байгаа байхгүй. Тэгэхээр ч одоо 3 дугаар курстэй дахиад 1-р курс руу орох нь хайшээ. Би чи өөрөө хөгшөө оюутан байгаа штэ. Тухайн үедээ өмнө нь ингээд нэг дээд сургуульд ингээд орсон. Тэгээ явж байгаа заа одоо 3 болчлаа. Ядаж төгсөө диплом авъя да гэ. Тэгээд яг урлаг судлаачаараа кино жүжигчин урлаг судлаач юм шиг. Тийм. Урлаг судлаачаар төгссөн. Сүйсэг. Одоо тийм одоо нийт хэдэн кинонд одоо зүр бүтээч юм даа. Миний мэдээл 10 жилийн өмнөөс л баг кинонууд гараад эхэлсэн. Тийм, ер нь ал баг яг 10 жил болж байгаа. Тийм. Энд тогсон кино бол одоо зах замбраг алдсан мэт. Нэг 10 гаруй юм бол байгаа хаа. 10 сүүл тоолоход нэг 10 үед байсан. Тэрнээс бол нэг тааг баг. Тийм дандаа нөгөө одоо бол би нөгөө уучлаарай сүүлийн кинонууд ч үзээгүй нөгөө эхний кинонууд ч юм бол нэг залуу араасаа гүйлсэн хөөрхөн охины дүр төрх их хөвчлэн тоглоодсон шүү дээ. Одоо 10 жил дараа болохоор өөрөө залуу яардас гүйлдэг толгой яах вэ? Юм өөрчлөгдөж байна. Одоо яагаад юу нэг юм өөрчлөгдөж байна? Өөрчлөгдөж байна. Хүний ихнэр болчих шээ. Одоо юм яагаад өөр болдгоо юм байна те? Яг тухайнхаа төрүний хичнээн хэлдэг зүг ер нь юу жоох өөрчлөлтөөр кино юм уу? Тэ дандаа л эргэтэй л эмгтэйг араас одоо эргэтэй араас эмгтэй гүмөр юм шээ. Тэгээ дэрэс нь гүмэр л энэ одоо тийм кино болохгүй шээ. Эмгтэй нь одоо араар тавьж байгаагаар харуулмаар шүү. Гэхдээ бүх хүмүүс ерөөсөө одоо ирчүүд нь буруу. Бүх хүмүүс дандаа одоо гоёор л хиймэг. Гоёор гинэ. Сайн буруу болчих. Бүх хүмүүс аа тийм. Бүх хүмүүс ерөөсөө яг ингээд югаар хийх хэрэгтэй юм. Яг бүр ингээд хүснээр нь те. Хүмүүс хөөлч юм болов. Гэхдээ одоо бас тийм дүрөө байвал тоглож үзмээр лээ. Чи ер нь бүх хүмүүс өрөөдөж шүү. Эротик кино тоглох гэж боддгоо. Боддгоо. Ерөөсөө боддгоо. Ерөөсөө боддгоо бас тоглохгүй гэж боддог. Тоглохгүй гэж боддгоо. Юунаас найгаад дээ. Гэхдээ зүгээр л өөрөө би ер нь тоглохгүй л гэж боддог. Тоглохгүй л гэдэг нь. Эротик сцен байвал яг уу? Ажилла та орохгүй.
одоо чиний дүр дээр аюу гай дүр дээр эротик сцен үйл яг оронд нь өөр хүн дүр бүр оны шилдэг эмгэгтэй дүрийн авах хэмжээний ингээ зохиолтой заа. Тэгээд гэхдээ нэг секс заавал сцен те. А тэрэн дээр би өөрөө тоглохгүй юм уу? Тэг өөрөө тоглохгүй юм гэж олон тоглогчтой. Бишээ. Тэгвэл болно. Бишээ би чи тоглоно шүү дээ. Аа. Би найруулагч нь. Гүүгүү би найруулагч нь. Чи оронд тоглож оруулах гэдэг юм. Нүцгэлмээр байгаа шүү дээ. Тэ найруулагч ч одоо ингээ яахгүй. Яах гэж чамайг найруул. Эмгэгтэй шилдэг дүр авах хэмжээний зохиол байгаа тоо. Эмгэгтэй шилдэг. Тэгээ тийч кинонд ч нэг хийж байгаа. Зүүзгч үний бас эмгэгтэй шилдэг дүр гэж зүүзгч үний бас тийм. Хүсэл мөрөлд тоо. Тийм. Хүсэл мөрөлд. Halle Berry нөгөө Оскар авах кинонд дээрээс тэ яа. Би өөр киногаар л шилдэг эмгэгтэй авчих. За. За. Тийм. За. Бид очоод гоо. Тэр на Halle Berry тохоо санал болгох. Тийм. Тийм. Тохоо бисах гоё. Жинхэнэ нэг зэн нэг зэн галц ууддаг. Halle Berry нөгөө юм дээр яг Оскар авдаг дээр яа стайм штий. Тэр нэг цагдаад тий. Мэдээстэй тэр бол слаймер сцен шүү яа. Тэр бол ер нь аль тоглохгүй гэж боддог. Гэтэ бас юм чин ингээ өөрчлөгдөд штэ. Яг тухайн үедээ яах юм байгаа мэдэхгүй. Гэтэ төдийгөөс үди өөрчлөл эротик кинонод дэс сайн. Эротик биш ээ. Энгийн кино нэг тийм сцен таахгүй, секс сцен таахгүй. Эротик сцен, эротик сцен. Аа тэгвэл одоо ч үзэн штэ. Сайн би юу. Сайн тийм л юм аа зүт дэр. А эротик кино гэж ярьж байгаа. Эротик кино биш ээ. Энгийн дүр гэтэ тэр дүр нь нэг сцен аав штэ. Аав нь штэ. Тэр дэр ихтэй гэж амар үзэн шүү ёо. Хамаагүй. Халдсан тэр. Зүгээр эротик кино мэн байх. Эротик кино биш ээ. Гэхдээ тэр киноны яг үндсэн нэг сцен яг үстэй амар эротик гэх хэвээр. Тэр киноны нөгөө яг тэр сценийг ингээд дэд бүлэгтэн тэр нэртэй тэр нь 50 shades гэдэг. Тэр эротик юм уу бүр та нарын бүр нүхэн сэргэж ирээд хэн тэ бүр. Агай. За би гац. За 50 shades of grey ч угса эротик кино биш үстэй. Биш штэ. Эротик кино биш штэ. Зүгээр гоё. Эротик дуу кино аахгүй юу? Эротик. Юу тийм мөрхөө штэ. Зэг сүртэй эротик гардаг юм аа. Тэр чи тэр чи эротик кино гэдэг гээд би ч юм чи эротик кино нүцүүлнэ заа гэж. Эротик кино гэж хүүхэд байхад бидний үзэхэд эротик кино байж тээ. Орс мурс их гардаг байлаа. Эротик ганц систем бол орноо. За. Товч бүгэ тодорхой. 50 Shades of Grey магийн кино гэдэг ойлгочихлоо. За яг тэр кино чи эротик кино биш. Тэдгэрийн дараа яри. Тэр тэрэн дээр бол 3 юм орж байгаа хөөхгүй. 3 нэг амар юу гадуур гарна шүү дээ. 3 удаагийн. Тим дүртэй тоолох юм уу чи? Ядаргаатай түрүү нэг ойсон чинь зөвхөн минутын дотор 3 муу. 200-ын кинонд 3 ухс тээ. Бидсэн аа дэлгэдэ яра алдартай кино боллоо шүү дээ. Тим кино. Тэгээ тэр хүн яаж вэ? Тэр одоо жүжигч нь одоо хин тако тавьсан юм лээ. Чосо юм лээ. Нэр нь за хин нэр нь буруу хэлсэн болоо. Тако тавьсан юм лээ. За тэр чи одоо тэгээ супер од боллоо шүү. Тэр 50 Shades of Grey тийм үстэ. Тэгээ 2 дугаар анги 3 гээл 3 гээл явлаа. Тэгэхэр чи тим кино. Тэнд чи тэр сцен чинь айгүй гоё сцен л гэдэг үстэ. Тим сцен дэр гэж байхгүй юу? Түүний тоолох. Бадна бадна. Тэгвэл бадна. За найруулагч та. За бүтээр ямар ч юм юу ачлаа шүү дээ. Дүрийн ихний ярьсаг. Дүрийн ихний ярьсаг бол хийгээд өгчлөө. Одоо цаашгаа өөрөө бид тэр. Өөрөөсөө ярилцаарай. Тэр юм л чи найруулагч та эротик киног санал тавьж үзэх болохгүй мэн. Дүрхөө. Эротик биш гэж ярьж. Эротик биш киногт дүрхэн сцен дээр л чи. Дүрхөө удааста. Солиотлоо энэ зүгээр. Эротик кино биш. Гэтэ нэг сцен баг 15 минут. Тэгвэл чи яаж вэ? Тэр 5 минутын хэсэгтээ 4 эротик 20 минут л тийм эротик гарна. Тэгээ болж гэнэ үү? Болж байгаас тий. За болж байгаа. За гэргийч. Бүр тоглууллаа. Нөгөө надад гэрээ хийгээд тэгээд нөгөө найруулагч нь надад хайцаа явчихсан юм байна. Би нөгөө цааш нөгөө Тэр марк агент нь болчих жоо. Тий шууд борлуулах тал юм. Кинон тоглуулж яах гэдэг. Эротик кино биш ээ гэдэг. Гөөгөө за заавал нүцгэн шалдан болгож яах гэдэг. Гэхдээ яг таа чамаа гэж нэг мистис болоо сайхан хүн болохоор ч нүцгэлэг гээд байхгүй л үгүй ер хүмүүсээ л сонирхно шүү дээ тийм биз. Ер нь бол гэхдээ битүү эрэхтэй шүү дээ мэдэн тээ. Тийм ахаа. Тэгээд эсвэл баажи яах гэдэг нь битүү битүү гомом гэж утсан шүү дээ. Тийм байхгүй шүү дээ. Тэгэр чи битүү чи эрэхтэй хүн чи эрэхтэнийг фантазаар л юмыг харна. Хүмүүс тэгээдс нэ баажи яалт ёо оруулалтай тэр хоёр чийстэ амар шартаглах нь түлтгэлгэн айгуу гоо дээ яаж түлт юм бол тэгс. Ээ бурхан минь ээ ээ хийлгүүлсээр агаал таардыг шүү мартын шүү хүмүүс болгон тэгээд хэвчээ. Тэр нь би аа надад хэрвээ яг тийм үе тохиолдох юм бол надад бас ярих юм байгаа л гэсэн би. За яри. Баач яхын талаар. За яри. Яри. Нашаар. За яри. Надад одоо намайг одоо хүлээг байх чам. Би энэ хүнийг төлж яах юм тийм үү? Надад тийм төлөх юм юу? Тийм гүн төлөн дээр очиж байгаа юм байна. Гүн төлөний юм би таны төлөний юм байна. Надад тийм төлөх юм байгаа юм уу? Загаж та олон жилийн өмнө хаа. Олон жилийн өмнө. Би одоо сануулъя. Олон жилийн өмнө. Би хүүрээ. Төлхөөрэй. За миний чимээг бай чи хэлгүй боллаа. Гүгүгүг надад юм байхгүй. Тийм гүн төлөх юм нэг баримт байгаа юм байна. Байхгүй байхгүй шүү дээ. Байхгүй. Наа чи одоо чи жүжигч хүнийг наад хүч ингээд юм боддог чи юм ойлгохгүй. Тэр дээр л онцгой дээр. Би бас
Чи яг нөгөө хүний муу хөдөлгөөн. Баажи яг чи намайг хийж мэж ингэж шарахгүй байгаа юм чи би. Гэхдээ би нөгөө бодоод тахгүй. Хэрвээ чамаг архиусан тухай ярина гэд энэ хүн хэлэх юм бол би удлаар ярьж ингэж мэдэх байхгүй юу? А чиний тухай баримт гэхэл юу ч байж магадгүй. Гэхдээ юу ч байж болно да тийм. Тэгэхээр харин гэхдээ нэг тийм аимхтай юм юу ч байхгүй. Тэгэхээр хамаг удаа шаардаж шараа. Ямш наачид ирсэн чи жүжигчний ухаан бага гаргаж байгаа чи. Одоо ингэж за яавал ингэтэй яг богдийн ботцсон багш нам чи. Насаараа нэг тийм үүдсэн. Алигч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Шүдрээ найз залуутай юу? За за байгаа байгаа за байгаа гэдэг. Одоо ингэ нөхөртэй юу л гэдэг асууж байгаа. Нөхөр ахгүй. За нөхөртэй. Нөхөртэй болохоор нөхрөө ингэж нэг хүмүүс ч одоо соёлын сошиал дээр яваад байдаг шүү дээ. Би ийм ихнэр бол ингэж гаргана, ингэж оруулна. Ингэн баг уяагийн сул 50 мөн гэх янз бүрийн мэд байдаг шүү дээ. Чи яг юу гэж боддтой? Ахна гэж боддгоо. Тий. Бацаа. Ер нь бол нэг бацдгүй шүү дээ. Би юм амар жоохон базуур харагддаг гэж махтгүй л дээ. Гэтэ 10 жилийн тэр үе бол ард тоцорсон. Саяны юусо юу ба? Саяны зүгээр яг энэ шүү дээ. Яг энэ шүү дээ. Энэ үдний би бацдгүй шүү дээ. Гэдэг хэсэгт өөрөө юусо ална гэдэг тийм үү. Надаа яг тэгж бодсон. Чам гэдэг юм шүү. Яа, хамааж хамгийн хутлаа ярьсан. Би бацдгүй. Бүгд нэрээ би бацдгүй. Уучлаарай гинэ. Жигнэсээ. Наад залгуу нэг 7 нэг хэд гарахын зөвшөөрдгөө. Гэхдээ ер нь аль тэгэл өдр болгон гаралгэж шүү дээ. Гүн нэрээ. Тэс чи гараад байна уу? Харахгүй. Харахгүй уу? Тэ чи базуун гэж орцоод харахгүй. Тэр зүйл өөрчлөв. Гэхдээ чи ингээр чи гар л та чи. Гар. Гар л та чи гэдэг бол харахгүй шүү дээ. Чи өдрөө харахгүй. Чи өдрөө гар та. Юу нэг гаргадаг гаргадаг. За баяр та. За гар та цаваар нохоо шидэж байгаа юм шиг боллоо. Яг нэг нохоо шидэж байгаа юм шиг. Би гаргадаг гаргадаг. Яга салхиуд байгаа гэдэг нь тий. Салхилчаад ороод ирчихсэн тий. Гар л гэдэг чинь гар нэг гасаар татчихад байгаа дүү. Зүгээр юм байна. Гар гэн дэжгүй би бас тийм амар хазуу. Аа за 15 минут утгачихад. Хар та хар та утгачихад. Эсвэл шээч тавьчихад байгаа дүү. Энэ юу юм бэ? Юу юм бүтэн найз л гоо болчихсон шүү. Яг энэ соостыг дараа батчихлаа явахаар тийм биз. Тэгээ бацдгүй маа. Нэр юм байна. Би баасгүй би гар гэдэг аа. Тийм. Би гаргадаг гэж тийм. Гар чи гэсэн. Тийм ч жоо бичсэн. Би гаргадаг шүү. Гаргадаг нэр ер нь асуулт байхгүй. Өдөр болон гарсан чи болно. Харин тийм лээ. Тэр нэг за түүний ингээд найз залууч энэ зүгээр ингээд зүгээр л нэг quiz маягийн асуултууд явуулж байгаа юм шиг зүгээр. Тэгээ найз залууч нь өдөр болон гаргаж байгаа шүү дээ. Эхний өдөр 12 цагт орж ирлээ. За дараагийн өдөр 2 цаг нэлээд халамцсан орж ирлээ. Дараагийн өдөр 4 цаг нэлээд халамцсан орж ирлээ. Чи тэгэхээр маргааш гэсэн гараараа гээд гараараа сууж байгаа юм биш үү? Аа, үгүй шүү дээ. А тийм. Тэр ихний 12 цаг дээр л юм дуусчихсан юм шүү. Визэн дараа дараа өчнө үү? Хараараа ингэ. Айгүй. Гэтэ нэг их амар тэгэж ер нь уудаг хүн сонгодгоо би. А дандаа уудаг хүн. Тийм, ер нь ал уудаг хүн сонгодгоо. Тэгэхээр яг ийм асуудал бол тулгарч байгааг нэг тийм согтуу ирээл. За, за согтуу. Тэгвэл наад асуулт нь ч ингэ. За. Ийм ирвэл. Ийм ирвэл. За. Яг чам шиг ингээд уухгүй шоуддаг зэрэг. За. Тэгтээ ингээд 2 12 4 6 5 6 гэж орж ирээд байвал яг 5 хоног дараалаа. Хэд хоног? Хэд хоног дээр нэг утгаа барих уу? Аа. За яд шүүг барил. За 2 дахь хоног дээр нэг. 2 дахь хоног дээр тий. Харин тийм биз дээ. Тэгээд нэг амар шүүг мөөг барихгүй зүгээр л ярилцсан шүү. Аа, шууд шууд алхахгүй яа. Алхахгүй шүү дээ. Тийм амар алхахаар юм хийгээг бол тий ярилцсан шүү. Ер нь ал ярилцсан. Яа, яа, яа. Хаа 3 хоноод байгаа юм бэ? Эднээс тий. Хаа баг шүн болоод байна шүү дээ. Тий, ямар ч байсан би гаргаж явуулчаад бол араас нь хүү хүү хаа яасан. Тий гаргаж явуулчаад араас нь. За. Тий тгүй яа. Хизээ ирэх юм, яах юм, хідэн цаг. Гэртээ орочоо, морочоо гэдэг байх гэж үү? Тийм гэртээ орох гэж байна. Цагтад байж байгаа шүү дээ. Тэгэл чөлөөтэй явуул чин хизээ ирмээр санагдан тэр үедээ ирж болно. Тийм тий. Яг нохоо шиг байлаа шүү дээ. Нохоо нэг хаалгаар гаргаж авчихдаг. Ингээ хизээ явж дүр өөр явж байгаа. Өөр явж орж ирдэг л дээ тий. Тэр чин нэг бодлын итгэж байгаа тийм үнцэг байхгүй юу? Амар итгэж. Ардаас нь хүү хаа яаж нээж ийн гэдэг байвал тэр чин бас амар сонирхол. Тэгсэн чи яа нэг огт залахгүйс чи өгдөө 6 цагт ороод ирлээ. Аа. 5:50 гэж орж ирсэн. Яас гэсэн чи төрийн дуул дуулахаас өмнө би гэртээ ирсэн гэдэг ингээл яах вэ? Яг нэг хоёр удаа ойлгож олон гэхдээ ярилцсан л та хоёр дахь удаа дээрээс эхлээд таатай болж шүү дээ. Ер нь бол яг дараа нь гаргахтаа үрх юм болов уу яг яах юм их ингэж асууж ийж гаргалаа. За. Яг шээх юм уу? Яг тамиг татах юм уу? Таатай дөрөв. Тэгэл чи дараа нь яг юунд орж байгаа юм бэ? Дараа нь чи одоо ингэж эмхтэн хүмүүс ингэдэхгүй.
баздаг гэхээр би нөхөр ингээд амар баздаг мастаг нэ тэргээд бацуур гэдэг чинь өөр юм баггүй. Одоо чи ингэжтэй ингээд гаргах гаргадаг гэдэг чинь өөрөө чиний захирах тушаах хэлбэрийн ярианы үгүүдийн сонголтуудыг хийж байгаа. Тэгээд алидийн чамд орцсон байхгүй ч. Чамд алидийн инстикт чинь байгаад байгаа байхгүй юу? Суул чөлөөтэй би гараал. Сэний хорвогийн хамгийн хутлаа юм. Энийг сүйс сусан. Би ч юм уу төө гараа. Оо, нэр нь тийм. Нийтүүд л үлдэж хэлнэ л дээ тий. Кинон дээр сусан бохоо. Энийг баг кинон дээр сусан бохоо. Энийг баг нөгөө нөгөө утмын бохоо. Энийг бол энэ киноноос урдгийн утм юм уу? За за. За эрэхтэн үний асуудал дээр тийм байж гэн. Тэгээ ямар ч юм бацдаггүй юм байна шүү дээ. Бид хоёр л огт бацдаггүй л гэж байна. Огт бацахгүй бол биш. Жохон хагас базаа бол байж шүү дээ. Тэгээ амар бол биш. Мэдээж эмгтэн хүн болсон байна. Чинийхтэй хагас хуцаа арай амар нэггүй юу? Зарим хүний бүхэн бацаагаас амар юм шүү дээ. Гаргадгаа гэдэг. Ер нь бол яг хөө чөлөөтэй мэдээж нөгөө хувийн орон зайг нь хөндлөн яа. Тэгэл би өөрөө нөгөө өөрийнхөө хувийн орон зайг хөндлүүлэх амар дуртай учраас тэр хүний хувийн орон зай гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг нь хөндлөн мэдээж дуртай байгаа юмд нь явуулал нь тэрэнд нь дэмжин. Тэ? Дуртай юм юу вэ? Уу одоо юу ч хийж болно шүү дээ. Үнэхээр каракон дор дуртай бол каракон дэмжиж байгаа даа. Тэгэн шүү дээ. Тэгэн шүү дээ. Ер нь бол ингээд нөгөө би бидээ орон зайг нь өгөөд өгчл ирэх хэрэгтэй. Тэгвэл бас жоохон А өгнө гэдэг чинь чи нэг асуулт тэгээд асуулт. За нөгөө хууны орон зайг өгөх ойлголт нь гар утсаа марх уу? Хамарж байгаа юу? Хамаар шүү дээ. Хамаар. Аха. Тэр гар утсанд хэдэж хүрэхгүй юу? Гар утсанд амьдралтаа хэдэж хүрэхгүй юм шүү дээ. Дондон шүний гурван цагт. Угаа угаа. Сэтэсэр мочанас мис чирдэв яах вэ? Бас наа чи хараа амар юм өрөөсгөл заа юу. Ер нь ал орон зайг хүндлээд хин хиндэ итгдэг бол заавал тэр уц руу халдах шаардлага байхгүй. Байхгүй. Гэхдээ үнэхээр ноотой байгаад ийж болш. Угаа угаа. Тэсч шүний хоёр цагт мочанас сайн уу уулзах гэдэг юм. Моча гэдэг дугаараас тийм моча сантай гэдэг дугаараас тэрэн дээр бол тэгэл бас дуурна шүү дээ. Гэхдээ тэгээд номер дугаарыг сэлэсэг явчихсан байгаа биш яах юм. Сайн уу юу вэ уулц гэдэг моча гэдэг дугаараас. Тэгээд би өнөөсөө уцмцын авч үзэж байгааг болохоор хэвээр мэдгүй юм байна. Ер нь аль нэг танд хүмүүс үед нэг уцсан дээр огт байгааг уцсан юм мочаан сэлэсэр сантай гэдэг явчихсан чинь. Хусдаг залуу малуу гэж бичсэн нөө. Гүйгэ тийм шээ нөгөө ихтэй ч юм ингээд нөгөө уцсан дээр бичсэн байсан нэг нь сантехник гэж тэмдэглэсэн. Сэлэсэр муучаа гэсэн. Шинэ 230 минут сантехник гэсэн луулц илдэг. Нөгөө нэг юу сонсчихсэн бэ? Нэг нөгөө нэг ихнэр нь юу юм байна л да? А өсчих юм байна л да. Тэгсэн чинь нөгөө нэг залуу ирээд дандаа үсээ хусуулдаг. Зүгээр ирээд суугаад бот нэг хусдгал юм байна л да. Юу ч юм ч асуулт хариулт авахгүй. Тэгсэн чинь нөгөө нөхөртөө хамт ингээд унтчихсэн чинь эхнэрийнх нь утсанд хусдаг залуу гэдэг хусуулдаг залуу ч гэдэг тийм нэртэй хэлэлцэг ирсэн гэсэн. Тэр нь болохоор зүгээр хөөрхий үйлчлүүлэгч чинь хусдаг залуу юм. Тийм хусуулдаг залуу ч гэдэг хусдаг залуу гэдэг. Тэгээ тэр залуу зүгээр ирээл ингээд суугаал тэгэл үсээ хусуулдаг гэж байгаа байхгүй юу? Уул нь ал тийм үйлчлүүлэгч чинь тэрэн шиг ингээд янз янзаар бас тэмдэглэсэн байж болох юм тийм. За тэсүн мучаан гоо сантагэл шүн яаж утсан шүн 230 сэлэсрээс 2 цаг туулдахгүй гэж бичихгүй л тээ бичихгүй л хэрэгтэй тээ бичихгүй шүү дээ. Ер нь тэр амар нотоо юмн дээр бол тэгэл мэдээж хүн болгон л бос. Чи босх уу? Тийш. Ади уцаа өдрөө. Угүй тэгэл яг тэр үеийн ситюэйшнэс л болж штий. Юу болж байгаа юм бэ? Давхар кодтой байгаа л да. За яг нэг юу явах гэдэг юм. Унтсан байж хат нь гээд чи бас гарын хээ бас аюултай тээ. Аюултай. Нүд бүр аюултай тээ. Тасгцсан багт ингээд тэгэл тус. Тийм үгүй юу? Тийм, ер нь тийм болж байсан шүү бас. Бас уу чамд уу? Болж байсан болж. Чамд уу? Тийм, намайг унтчихад миний ингээд хурууны хийгээр ингээд миний кодыг хийгээд миний утсыг ингээд шалгаж байсан тийм найз залуу бай. А байна. Одоо түүхэнд байсан. Тийм, түүхэнд байсан. Байсан тийм. Тийм. Тэгээд амар. Тийм амар юу байхгүй. Амар юу штэ нэг юм. Амар крипи агаас тий. Юу гэсэн үг юм бэ? Болохгүй штэ тий. Хүний хувь. Унтчихад нь ингээд ингээд мнгээ байж байгаа айгүй аа. Тийм болохоор гар ут тэр нөгөө юуны гарны хээгээр хизээч битий кодо хийж гараа. Хүмүүс эргүүлж үзв үстэй. Сохтуу байхад нүүрний уур яахгүй тий. Нүүр тэр гарны марны гэдэг ч юм уу зүгээр яг сайхан шинжлэх одоо орчин цагийн сайхан гоё гэх хөгжил мөн ч гэсэн уламжлалт тэр аргыг юу ч гүцэхгүй. Кодын аргыг кодтой. Юу ч манайха уламжлалт аргаа л хэрэгэлсэн үү тасарсан. Орлоо махаа цагаад орохо дахиад дутх нахад код байгаа. Тэр хизээч үтээ. Тэр бол юусэн үндсэн арга юу? За. Үгүй ээ. Нота хүмүүс л одоо хэрэгтэй. Нота биш ээ. Нота одоо биш. Ерөөсөө зүгээр ер нь хувийн юм чинь хувийн л байх ёстой байхгүй. Тэр ганцхан чинь л мэдэх ёстой байхгүй даа. Тэ? Нугцаар ингээ. Ханад уламжлалтаа бүмаартаа. Юу ямар шүү дээ ингээд шүн ингээд нөгөө байгуулгын арга хэмжээнд явсан чинь ингээд найз залуу чинь ингээд
жоох ингээ халтсан те. Амьдрал анхуудаа архиудаа. Яг л чиний найз одоо ч архиудаггүй залуугаа штэ. Амьдрал анхуудаа уулзаад үзсэн чинь бинт ингээ нэг жоох кремэрэм болсон те. Чи уулзаад ингээ эмхтэй хүмүүстэй мэдээж баяр хүргээд ч юм уу өөр яагаад чи нэг төвлөрсөн юм өрлсөн байгаа штэ. Тэгвэл саама болсон. Тэг юм бол уцын үүдэх шаардлага гарна штэ өөр юм шүү. Тэг санаас болж уу? Үзэн штэ. Үзэн үстэй. Үзэхгүй штэ. Үзэхгүй штэ. А саамаанаас болж үзэхгүй. Битэр саамаанаас болж үзэхгүй штэ. Эхлээд ярилцсан штэ. На чи юу сайн байна вэ? Тэгээд ямар аим байна чи? Юу ч болсон байж болно штэ. А тийм. Чи саах юм бол хүн яагаад саац өө хөөсөж ингэжлээ. Хүн амьдгээд үнсчлээ. Чи одоо энэ шинжил мэдэл чим юусэн намаа амгач зогсоож байгаа хүн тэрэл ингэ догт. Би чи ерөөсөө битүү саа штэ. Битүү саа штэ. Өө сайн уу хайдаг догт. Уу ганц уу гахчих ингэ наад. Тэгээд тэрнээс утсан үзүүлэх юм уу? Ярилцсан штэ, ярилцсан ярилц. Чи жоохон бод бод. А тий чи өөр мэгжил өөр юм байна. Ярилц. Хамдэр ям саа. Худлаа ярьж байгааг нь мэдээд ахт ингээ урдаас нь аа чи жоо худлаа ярьдаг илрүүлэх спорт юм үү тий Тэгээд ингээ дэг тэгдэг байхгүй бүр ингээ эмэгтэйчүүд ч амар зөнтэй тий Тэгээд яг ингээ худлаа ярьж байгааг нь мэдээд асуудаг байхгүй дахин дахин асууна хизээ үннийг хилчих бол гэдэг бодлоор асуудаг байхгүй ямар саа вэ гэдэг урдаас үнхээр ингээ худлаа яриад идэг хүмүүс байдаг байхгүй одоо тим найз залуу байсан яг түрүүний крипи гарчсан шүү заяа Тэгээ ингээ бүр худлаа яриад байгааг нь мэдээд урдаас худлаа яриад идэг Тийм юм юм дээр бол тэгэл ингээл. Гэхдээ наа чи ч хурдлаатай биш л те бас. Тэгээд би хүмүүс өмөөч хэлэг удаа. Итгэлцлийн асуудал байгаагүй учраас угаасаа уцсан шалгаж ийн дээрэс нь асуултанд хутлаа яриач. Жишээ эрэгтэй хүн чинь тэг баригдахыг хүсдэг эрэгтэй хүн байд юм уу гэж хэвчихгүй байхгүй шүү дээ. Тийм ээ тийм. Тэгэхээр чи тэгэхээр чи одоо гэж хамаа асуул за үнэхээр тийм болсон бол. Тэгээ зүгээр ингээд баригдлаа тийм нэг өнгөө байдаг шүү дээ. Баригдан баригдан хамт байх ямар хэрэг вэ? Байхгүй байхгүй. Байхгүй. Зүгээр миний мэддэхгүй нэг баригдны жин өнгөө яриад байна л да. Энэ бол өнгөө шүү. За. Баригдтлаа бол тийм байхгүй ш, тийм байхгүй гэдэг тийм. Аа. Баригдсан бол хийгээгүй гэж хэлдэг гэдэг. Тэгээ хийж байхдаа баригдсан бол гэхдээ би ч хамт хайрдаг гэдэг юм өнгөө. Үгээр баригдсан би хийгээгүй. Зүгээр уулцсан гэдэг юм л гэсэн. Тийм ээ. А яг хийж яхад нь ороод игээ барьчих юм уу? Тэрийг бас ойлгож уучлах тэр сэтгэл бол агуу ах уу? Агуу агуу. Оо гэхдээ их олон. Надад бол бас тийм агуу сэтгэл бол байхгүй. Ам бахархгүй шинжтэй байна уу? Чиний нүд царай мараа над юу муу л юус бахархгүй шинжтэй. Байхгүй байхгүй тэгтлээ асуух асуувал. Чи юу шон шуламлаг тийм хүүтэн. Чи ингээд яг шууд бариад идчихээ. Өөр чи яг нэг ингээд яг ингээд уцаа авахгүй тэгвэл өчнө алан Олон цаг ингээд уг уг сайн шуламлаг яг шуламлаг характер байгаа шүү дээ. Эмэгтэй хүнд байдаг. Шуламлагч байгаа байхгүй юу? Бухлангтайг ба 10% таа байхгүй юу? Ер нь бол нилээн юм гүтэнлэг биш амар юм халуунд л яг юм арай өөр байхгүй юу? Хосууд хоорондоо. А тэгээд тэр ихтгэл ингээд эвдгдээд ирэх юм бол шулам цаашаа олж шүү дээ. Сори энэ микрофон дээр. А цохоод байгаа юм уу? За. А тэгтээ ер нь чиний ер нь чи ер нь яг өөрийгөө бодож шуламлагч ин илүү гэж боддгоо бухлангч ин илүү гэж боддгоо яг үнэн л хэрэг. Ер нь бол миний бурханлаг арай илүү юм уу? 55-45%тай. За зүт. Тий. Бурханлаг чүд илүү гэж боддог шүү. Ер нь жоохон баланс. Гэтэл шуламлаг асахд бол аяг ойрхон юм байна юу те. Гайгүй яг ингээд хар 5 өгд чи ингээд л болно шүү дээ. Гайгүй. Гэтэ бас аснаа асна. Яг ингээд бодож үсэх юм бол яг асдаг юм дээр. За яг шуламлаг ассан үед чи яах яах вэ? Яг нөгөө нэг ингээд яагаад одоо нөгөө эмхтэн хүн чи амар индипендент байдаг тийм. Тэгээд тэр тусмаа одоо нөгөө нэг эмхтэн хүн гэр бүлдээ болоог байхдаа бүр хамгийн ирхчлөөд хамгийн бадрангуй юм байдаг л та. Гэр бүлэд бүр бадарсан хүмүүс нь байна гэхдээ ихэвчлэн нэг тийм. Одоо яг тэр үе дээр л явчихна. Одоо яг тэр бадарсан үе дээр яваад байхгүй. Тэгэхээр энэ үе дээр чи бол гэж байгаа хүү яахгүй юм. Хэнийг ч тийм. Ай чи 500 мянган багч байна. Оо. Чиг өөрөлд гэж байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Яг амьдрал гараад нураад те нэг залууд бүр нураад гэр бүл болоод нэг гүр хүмүүсд нь гараад ирэхээр амьдрал нөгөө нэг харилцан ойлголт хүндлэл уушлал мөшлөгд олон юм дээр тогтох байх л та. Тэр бол нөгөө чиний шуламлаг зан чин дийлж авах хаал гэд манай бааж хэлээд байгаа хаа батангуу ажгаал балардаг гэж байгаа шүү дээ. Тийм ээ тийм. Юу нэл гэхдээ аль болох альва ямиг балансалж авч явахыг хичээдэг. Зөв зөв сайн. Тэгэл бол. Зөвлөлтөө. Ер нь тийм. Тийм амар тийм би үнэхээр тийм ингээл ууж ухаантай юм зөөлн даруухан намуухан хүмүүс шиг ингээд хөлцөнгөө байдаг төрлийн хүн бол биш угаасаа. Асах юм дээрээ асна. Тэгээ буух юм дээр угаасаа алцхаар царайтай байна уу царай. Гэхдээ угаасаа нөгөө ачаад үнэхээр алцхаар өсөмсөй болчихжээ те. Нүд чинь юм асцсан нүд байдаг л да. Ер нь чи бол алцхаар бэлгэдэг бид өсөмсөй байна. За энэ сэдвийг одоо хаанаа хуулаа. Юу нэг тодорхой очлоо штеп. Тэгээ хүмүүс бүр намайг энэ бүр шулам гэж бодчих. Хөө шулам биш зүгээр шуламрахгүй. Шуламлаг антер гэж. Шулам гар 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 цагчад. Цагчад гэдэг юм уу? Гарцад. Гэдэг төрлийнх нь гэдэг нь тодорхой. Айгу маань. Тийм болохоор өөрөө бол гэхдээ бол юу нэг базуулж байхгүй хаа тий. Яг өөрөө бол салгаж байгаа. Базуулж исэн үе байгаш надаа. Базуулдаг гэсэн.
Гэхдээ гэхдээ чи крипитэй биш. Чи базуулдаг байсан болоод базуулах буруу юм байна одоо ингэ бодсон байна. Хүн чинь ер нь л эмгтэй хүн чинь яг хайртай хүн тэгээд ингэ зөв юм хэлээд байвал хэрвээ тэргийн хүндэлдэг болвол тэрэндээ хүссэн үсээгөө яхаа базуурлах гэж муухай хэлээд байгаа болохоос биш. Хүндлээд байгаа тэр хүнийхээ үзэл бодлыг хүндлээд байгаа өнцөг гэхгүй. Чамтай гээд аймаггүй харьцах юм бол чи өгөл юм байх уу? Аймаггүй харьцаад та хайрч үргэл ингээд үл чи ер нь тэгээд хайртай хүнийхээ үгэнд бол орно шүү дээ. Орох хэвээр юм дээр орно. Зарим юм дээр эсэргүүцэх хэвээр юм дээр эсэргүүцэх. За миний хайраас чи стоо айл ганц уцаа өгчих гэдэг. Ингээд код тайлчихгүй дээ тайлах уу? Наач юм байна. Батж үзэх хэрэгтэй л юм. Би ихтэй тийм хүн юм дээр амар дургүй яг юм хувийн орон зайруу. Би зөв тоосон юм ба. Бид угсаа хувийн орон зайруу харуулдаг. Анзаардаад байна. Чи яг энэ сэдвээр хараа амар ингээд юу яагаад байна? Хамгаалах инстинкт юм ингээд хөдлөөд байна. Цаасаа байгласаа тийм. Тэр одоо энэ зүйлийг арих юм. Харин тийм. Яг бүр яг иймэрхүү юм дээр ирэхээр л тэр бүр надад үнэхээр ингээд сууцаа ахгүй тэр гарын хийж ирсэн. Тийм юу үлдээч чамд юм нөгөө. Трама ур үлдээсэн мэн тийм. Хамгаалах инстинкт ингээд мэдгдээд яваад байна. Намаа нэг түргийн бас нэг ивент гэж. Тэгээ манайх мэдгүй байх. Бажи алтын бүх нөгөө бүтээгдэхүүнүүд яна үндэсний. Аа. Гэнэт мангуучууд байгаа гоё бүх юм гоё үлдээсэн шүү дээ. Манай Витавитин шасууны ундаа. Нэ 12% нөгөө whey protein тэ. Тэгэхээр бүх төрлийн нөгөө витаминууд дээрээс нь нөгөө чавх гэх юм мэдээ чиг нөгөө өдөрт 15 15 уух юм бол гүйл хөнгөлтэй. Тэгэхдээ нөгөө хамгийн гол нь эрүүл мэндэд маш хэрэгтэй юм. Сэрвшүүс ус, хатаасан шар суу юусан чихэр хар чавганы өдрүүлсэн шүүс доторч уулагч тэгээд ингээд витаминуудтэй. Энийг амсаад үзэний аягүй гоё шүү нэр гэсэн. Хоёр ч юм баялаг юм байна оо. Спонсорууд аль амар юм шүү тэ. Төх өнөөдөр цөөхөн баг маа. Өнөөдөр баг талын талаараа. Энэ нөгөө нэг сүндри чамдтай хэрэг болохгүй юм. Гэтэ нөгөө чамтай хоёр хин нэг хэрэг бол яа гэх юм бол манай баажиг нэг алдтаа өгөө тэ. Найз нөхдөд юм уу гэр бүлийн хин нэг нь аргичсан байт юм аа гэж. Чи одоогор нөгөө гэр бүл зохиогоо болохоор найз нэг нь бол амар аргичсан байгаа л да. Тэр нөгөө тэрэндээ өрч тэ. Миний найз маргааш нэгээд болч чадахгүй зөвхөнөд хөдөлдөг болч тийм чинь. Тэрнээс сэргэлээд уух юм уу уусны дараа өглөө нуулах гэх юм бол энэ шаардлалтаас үнэхээр олон хувьтай өндөр үлдээсэн юм. Нэр хэрэг. 3 уух юм уу тэ? Тэг 3 уух. 3 шиг байгаа. Яг нэг удаагийн уултан дээр 3 уух. Аа, уухаасаа өмнө уусныхаа дараа өглөө нь. Дотор 3 шиг байгаа. Тийм байх, тийм байх. Тэг нөгөө бас чицсэн байх. Монсын монсын харигч гээд юм гоё цавлгаа. Айгу олон жилийн болгоом дээрээс гарсан шаардахгүй. Аа, за. Ер нь шаардахгүй шүү. Тэг тийм учраас илгийг хамгаалж уух юм. Энэ гоё, энэ ус гоё гоё тий. Өглөө нэгээд ах. Энэ ус гоё гоё тий. Энэ гоё юм байна. Яг харч байгаа юм. Тий. Тэгээд манай тэр нөгөө хамгийн гол нь энийг нөгөө өөр дөрөө турсан нь манай ялдахгүй. Аа. Бид чинь бүгд юм жоохон YouTube холбоотой юмнууд бүгд ялтар туршиж тий. Хорлог авах нь уу. Бүгдийг үздэг би шууд энэ миний чи би эхлээд нөгөө нэг би энэ чигээ эхлээд нэгээд үзүүлдэг аахгүй найз дээр үнэхээр энэ үнийг би уулгаж үтсэн үнэхээр шартаагүй хөөд зүг зүрүүс наа чи ингээд эхлээд тийм байхгүй. Яг ч энэ бүгдийг юм бүгдийг би эхлээд ялтар шууд туршиж тий. Тэг яг нөгөө юу гэн Ай сомис юу ч тийм нэг өөр ахад бажи ялтыг юу ахад наад өгчдөг байхгүй. Тэгэхээр хамгийн яг батлагаад байгаа нь хэмлэхэд байгаа байхгүй. Одоо энэ шар хариг гэхэд одоо энэ чинь яг ялтч хамгийн зөөлхөн одоо ингээд уухад харан ямар ч ахгүй айгүй гоё манай энэ юу хэрэв тий. За Pepsi бол уусын дэлхийн брэнд тэгээд Ecos юус гэх. Тий чи Монголдо бид үлдүүлж байгаа шүү дээ Pepsi-г тий. Тэгэхээр ч бас гоё байхгүй тий. За одоо нөгөө Америкт амьдардаг за одоо цааш та буцаад Америкт очих амьдрал дээрээс ингээд Монголдо одоо байгаа хүнээс нэг асуух харьцуултуудын асуултууд их нарааг сонирхолтой байна л да. Сошиал хэрэглээ Америкчуудын хэрэглэж байгаа байл Монголчуудын хэрэглэж байгаа байл хоёр юу нэгжлэх юм байна юу нөөрэ мэдээж нөгөө нэг чи ингээд сургуулийнхантай найз нөхдөд ингээд нэг орчинд ороод тэр тэнд бол харилцаа шал өөр явж байгаа. Монголд энэ явж байгаа харилцаа одоо мэдээж бүх юм л стресс их байгаа даа. Гэхдээ ялгаатай өөр тал гэж бас байгаа шүү дээ. Яг миний бодлоор нөгөө ялгаатай тал нь монголчууд илүү нөгөө нэг сөрөг гэх юм уу? Илүү нөгөө сошиалыг илүү сөргөөр одоо өөрсдийнхөө уур бухимдал стрессийг тайлах нэг зэвсэг болгож ашиглаад байгаа шиг байна. Гэхдээ хэний ч хамаагүй юуны ч хамаагүй доор ингээд нөгөө тэгэнгүүт магадгүй ингээд сэтгэл санаа тавьширдаг ч юм уу те. А Америкт болохоор зүгээр миний анзаарснаар л зүгээр тэр яг хэрэглэе гэж үздэг байгаа байхгүй яг хэрэгтэй юмнуудаа хэрэгтэй юм одоо интернетээс бүх юм ингээд англиар хайгангууд бүх мэдээлэл гарч ирж байна те. Хичээл мичээл хийхдээ эсвэл мэдлэг мэдээлэл одоо информашн авахтаа ч юм уу те эсвэл хүмүүстэй одоо контакт үүсгэхтэй а тэгэж ер нь дийлэнхтэй ашигладаг түүнээс биш нэг тийм яг ингэж цаг нөхцөөж өнгөрөөж ингэж гүйлгэж зүгээр ингэх мингэх яг үндэ тийм за байдгүй юм шиг санагдсан надаа Америкт. Тэгэхээр монголчууд хэтхий завтай байна гэсэн үг юм. Надаа бас тэгэж бодогдож байгаа. Завтай байхаа бас. Завтай байгаад дээрэс нь нөгөө Монгол амар стресстэй байгаа нь ингээл замын бөглөө мөглөө ингээл нийгэм ер нь ингээд бүх юмнасаа нөлөөлж байгаа байхгүй юу. 21 мянгад би ирээд яг 6 хоносныхоо дараа орсон байхгүй юу.
Тэгээд амар гайхсан надад. Тэгсэн чинь зүгээр ингээд одоо ингээд барсаар ч юм уу, бөмбөрөөр ч юм ингээд явж хахт ингээд юм авах гээд байгаа штэ. Хөрхийн 1000 төгрөгтэй. Яах вэ? Нэг үрэх ирхийн те. Тэр чинь мөнгө штэ. Тэгээ ингээд юм авах гээд үн асуугын гот ингээд бүр ингээд хар яр гэж бүр ингээд бараг барьж идэж гээд би бүр ингээд гайхаад яагаад дурлаад байгаа юм бол яагаад юм амар муухай харцаад байгаа юм бол гээд тэрэн зүгээр ингээд яг ингээд нийгэмдээ стресстэй байгаа байхгүй юу? Гэснээ бараг танараас олж бид нар ингэж амьдэрч ингээд нэг юм хүн нэг юм согтуу хүн ирснэ тэгэж мэгээд танараас олж гэдэг нь мэдхгүй бид нар ингээд камер мамертай явж байгаас байхгүй ингээд нэг юу аваад гэснээ танараастаа бараг бид нар хуйл батлаад байгаа хүмүүс шиг танараас олж бид нар бараг арих чинь ингэж амьдэрч ингээд нэг их бүр дагаж байгаа боо юм басна шүү дээ тийм үү тийм тэгээд яг хөө тэгээд угаасаа нийгэм ямар стресстэй байна тэгээд манайхан болохоор илүү бас надаа амар монгол хүмүүс илүү ажил хийх дурггүй мүү эсвэл ажлыг нь хийснээр нь үнэлдэггүй мүү тийм болохоор магадгүй завтай тэрэндээ ингээд бас амар сошиалыг илүү ингээд стресс гаргах зэвсгээр ашигладаг болсон юм шиг санагддаг зүгээр тэнд амар гоё хэрэгтэй өөрийнхөө хэрэгтэй мэдээллийг аваад тэ тийм ингээд амьдралдаа хэрэгжүүлээд дуртай юм аа зүгээр ингээд сонголт бол хүний эрхийн асуудал шүү дээ сонголт байгаа байхгүй дургүй үзэхгүй яаж болох тийм яг зөв гэтээ ингээд дуртай юм аа үзээд тэндээсээ авах хэрэгтэй юм аваад амьдралдаа наагаа явах чи хаана а цаг хугацаага хэмжиж байгаа байхгүй юу? Ер нь л чи тэр нөгөө 21 сая нөгөө 1000 гарим авсан гэсэн шүү дээ. 1000 гарим хоноод байгаа юм уу? Тийм 1000 төгрөг нэг хоног цаавал үрэх ёстой байдаг байхгүй юу? Яг 1000 төгрөгөөр юу авчихсан байна нэрэ? Би нэг өндөг сосисок хоёр л авдаг гэсэн чинь. Сосисок 600, өндөг 300. Тэгээ заримдаа тэргээ 350, 400, заримдаа 300-аар авах юм бол 100 төгрөгөнд чихэр мэхэр авчдаг тийм л хэсэн шүү. Тэгэл өдөр жоохон тэг хэл. Тэг яг 10 онсоо. Тэг 4 ил турсан. Тэгэж идэх юм уу ч дурхлах л та тийм. Тэгээд яг болооны ясмастай яг нэг жижигхэн хурхан шүлмэлтэй. Гэхдээ яалтчгүй би хожигдсан 800 төгрөгөөр. Тэгээ маскын ганзаах маань хоцсон байхгүй юу? Тэгээ яалтчгүй амьдралын туршлага байлээ нэг л. Энд тийч амьдралын туршлага биш. Хоёрдугаарт нөгөө ганзаач угуусаад ир нөгөө тий энэ тийч. Тийч юу ч идэхгүй 7 хоног ч царайтай байна. Энд байсан болохоор бас нөгөө эдийн засаг зах зээлийн бас нөгөө аа яг нөгөө мэдлэг айгүй өндөртэй байсан байхгүй юу? Тэгэнгүүт ганз юу яваад байсан? Юу бүр дандаа юм жижигхэн юм ямар тийм хөц будаалгын тийм гарамаар нь цагаан будаалгын шар будаалгын яаж ингэ л амар олон тийм жижигхэн ногоомогоо гин тэнгүүт би ч ногоомогоонд нэх бас нэг юм туртаа биш идэв чи сосисок өндгөр л яваадсан юм уу? Ер нь ал өглөөнийхөө хоолыг би 1000 төгрөгөнд авдаг гэсэн хайхгүй оройнхоо хоол нь болохоор нэг жижигхэн махтай тэгээд нэг юм шүлттэй тэгээд будаатай тэрийгэ хийж иддэг. Тэгээд өглөөнийхөө хоолндоо тэг өглөө болгоо 1000 төгрөгөндөө юу авах уу гэж яг бодож сэрт юм бэлээ шүү. Тийм үү? Тэг яг тийг сэрж үтсэн 10 хоног. Ялтдаг оруулчруулал ялтвал нэг 5 ил турчих юм байх тийм. Та байтугай. Би өгөхгүй байхгүй баг. 10 хон дээр гацчихгүй байхгүй. Хүүе яач вэ? Эсвэл амар өөр үрд юм байлаа. Шүн өрөө найз нараараа хоол зөөлгөө тэнд бүр замын алдулчих. Тэгэхээр нууцар хоолмолж ирэх тийм боломж байгаагүй юу? Зөндөө орж үдсэн. Оруулж ирсэн. Тэгээд нөгөө нэг дандаа баригтаадсэн. Доотлийнх нь ресепшн хэлчихсэн юм байлаа. Тийш орчлаа гэж. Хоол бол оруулж ирсэн юм биш тий. Ер нь нилэн хэд хэд юм ингээд хүмүүсээр янз янз ингээд илгэмж мэлгэмжээр оруулж ирж байгаа юм шиг яасан тэгээд дандаа баригцсан. Идээгүй. Нөгөө төлч хой гэхэл ороод ирж байгаа юм чи. Ардаас. Тий. Тэгэл ер нь баригдаал за бити оруулаарэ бас ингээд нүдний булаа шүү шүдний чигчлөр шүү гэл тэгэл зарим нэг нь бол хассан байлээ. Ялт бол ерөөсөө нэг хоног хоол гоо. Тэгэл ухаад. Сүүлдээ дасчт юм байлээ. Яг хөө чи дас хурдл бас 7 хоног хэрэгтэй байхгүй. Үгүй ээ зэрэг 3 хоног. 3 хоногос хойш гайг болчтой гэсэн. Хотоо тагччихсан юм шүү те. Чи бол гэхдээ ер нь яг ихтэй чанга наач. Гэтэ ийм би ихтэй өсөж чадахгүй ер нь амар иддэг. Айгуу сайн иддэг. Зүгээр шүү дээ нөгөө идээж шатаагаад байвал те. Нөгөө өмнө түрүүний эсрэг. Одоо энэ ороод шүү. Гэтэ яг шүдний ихчлээ та амар шүү. Өглөөнийх чисээ өглөөнийх амар гэж шүү. Өглөөнийх шүнтэг их бол та аа. Өглөө шинэ хоёр хослох юм бол бүр л аа. Тэ өдөр жимийн бэлтгэлд байгаа хамт хослох. Хэр чим юм үлдэхгүй шүү дээ. Бас жоохон юм үлдэх. Тут ганцхан шүн өддөг л дөө өглөөгөө хийгээд иж болтгоо. Би юу шинэ хөдөлгөөн хийгээд байгаа бол юм санагдчих тээ. Хангалттай юм шүү. Заавал тэр өдөр мөдөр жим юмдыг заварлах юм хэрэгтэй. Хамгийн гол нь төмөр өргөх чинь гэдэг. Яг гоо гоё усан дуртаг гэдэг. Яг ингэ нэг жоохон ингэ нэг жоохон гоо жоохон юутай өргөдөг юм санагдчих. Надад миний өмнө үед өөрөө жоохон ингэ нэг жоохон дургу. Хүчээр нэг өөрийг хүчлэдэг байгаа хөглөө. Өдрийнхээ ярьж байна би. Тий. Жим ярьж байна. Жоохон нэг гоё юм шүү. Одоо яг нэг гоё. Өглөөний өдрийн бэлтгэлийг өглөөний бэлтгэл бэлтгэл шүү. А тий. Баашаа яраг юм бэлтгэл. Тий. Бэлтгэл а яг нөгөө миний ярих гэдэг нь саксмус тоглох гэхэр хүн нөгөө ямар ч тийм юу гээд тоглолцдог байхгүй нөгөө. Дуртай амар жаргаж тоглоод байдаг. Тэгээ нөгөө сүрний эс нөгөө шүний өглөөний юм чи айгуу дуртай хэндэ үн тий. Тэр чи ямар ч үгээр гой хөсөөр гарахт. А яг төмөр өргөч чи миний хувьд би өөрөө хөвдөлж байгаа шүү. Жохон дуугүй ингээд заавал хийх ёстой гэхийгээд байдаг.
гэж хэлдэг чинь. Тэгээд энэ донтчдаг гэсэнтэй байна да тий. Би донтж үзээгүй лээ. Донтчих юм бол гоё гоё. Ер нь ал үр дүнгээ хараад эхлэхээр аюу гоё дуртай болчихдээ. Саяхан одоо хүртэл баг үргэлжлэж байна уу да наа. Монголд нэг юм гоё мэтгэлцээ өрнөд байгаа гэхдээ энэ бол зүгээр ингээд ууц хүмүүс хийж байгаа зүйл л гэж би хараад аа. Твиттерийнхэн, Facebook-ийнхэн гэдэг нэг юм. За. Юу үсэд байгаа байхгүй. Твиттерийнхэн бол ийм цэцэрхсэн болсод Facebook-ийнхэн бол тэнд ингээд хар мас байна. Тэнд дээрээс аваад авах юм байхгүй гэдэг юм яваад байгаа байхгүй. А миний хувьд бол хоёулаа хэрэглэний аппликейшнуд тэнд нэг тийм нийгмийн ялгаа гарал үүсэл гаргаад байдаггүй л аппликейшн байхгүй. Зүгээр Монголд бол гарах чаддаг юм. Энэ тал дээр юу гэж бодож байна? Америкт энэ Twitter-ийг ер нь хэрэглэн ямар хэрэглээд байна? Би яг үнэндээ Twitter-ийг хэрэглэдэггүй болохоор мэдэхгүй байна. Ерөөсөө яг ямар үүрэг хэрэглээтэйг нь ч ер нь сонирхож байгаагүй, ер нь хэрэглэж байгаагүй. Гэхдээ мэдхгүй тэгээд нэг юм жоохон соёлын ялгаа байгаад ийм үү нэг юм. Америкт нэг юм харах өнцөг юмыг хүлээж авах юм амар өөр болчт юм аа. Америк сайн талаараач тэр сар талаараач тэр ер нь аль аль талаар нь өөрчлөлдөг ах хүнийг тэгэнгүүт яг Монголд ирээд яг Монголын ингэж юм харангуут нөгөө гадна л дотроо байхаар хүн чинь мэддэг юм байл лээ шүү дээ уусчдаг. Тэнгүүт яг гаднаас нь ингэж нэг юм хайрцагных нь гаднаас ч юм уу ингэ харангуут яг хамаг юм нь ингэж бүр ингэж алхан дээр тавьсан юм шиг харагдаад идэм бэлээ ингэж сар юмнууд нь ч харагдаа сайн юмнууд нь ч харагдаа тий. Тэгэхээр мэдээж яг тэнд чинь бас нөгөө нийгэм одоо юу нэ арай ондоо байна. Манайх чинь бас арай ондоо энэ хүн амийнхаа одоо тооноос эхлээд тий. Тэгээд энэ дээр нөгөө боловсрлын одоо төвшин юмнууд харах өнцөг тий. Тэгээд одоо нөгөө яг хүмүүсийн үзэж туулсан амьдрал одоо юу гэдэг чинь. Манайд нийгэм дэндүү стресстэй байгаад байгаа нь л ер нь яг сошиал дээр амар илрээд ит юм аа. Тэгээд нөгөө олонний танил хүмүүс рүүгээл ингээл нөгөө дайраад байдаг. Гэтэ бас ч гэж бас залуучууд хайрцангуй амар гоё соёлтой болсон байлээ. Тий амар гоё ингээд see me юу оронгуут сайн байна уу маань байна уу гэл тий. Яг нөгөө Америкт угаасаа бүх газар тийм. Тэгмүү төө ямар гоё юм. Хөөх Монголд ингэдэг болсон юм үү? За та өдрөг сайхан өнгөрүүлээрэй гэж гаргаж морон амар гоё санагдал тий. Тэр чинь бас нэг соёлохгүй юу? Тий. Тэгэхээр тэр мэрийн харах бол айгүй гоё юм Монгол. Тэгээд ажлын байрны шаардлагатай. Тий. Гэтэ бүх газар тийм болчвол гоё. Гоё шүү дээ, гоё шүү дээ. Яа хэнийг ч ялгаж харьцдаг уу? Өмнөсөн зүйлээр. Сайн уусаа ялт уусаа юу асуучлаа л да. А гэтэ надад Монголд ирээд нэг юм амар анзаарчихсан. Монголд монголчууд амар юм амар гадагшаага төвтэй байд юм байна. Хүн юу гэж бодох вэ? За тэр одоо ингэж бодно да. За би одоо тэгчвэл тэр яах вэ? Одоо хүмүүс яах вэ гэдэг үнцэг амар их. Тэнгүүд хүний нутаг тийм байхгүй. Чиний тийм хэм бах ямар ч хамаагүй шүү дээ. Тэнгүүд зүгээр юм дотогшоогоо хүн өөрлөг амар үн гэдэг болтгол юм байлээ. Өөрийгөө хөгжүүлэх, өөрийнхөө дотоод яг би хин юм бэ? Би юу дуртай юм? Би яах хэрэгтэй юм те? Ингээд одоо өөрийнхөө ядаж давуу талыг мэдэн, сул талыг мэдэн, за сул тал дээр ажиллана, өөрийнхөө давуу талаас юуг нь алдмааргүй байгаа нэ. Ингээд амар юм нөгөө нэг яг хүний нутаг чамаас өөр хүн байхгүй байгаа байхгүй юу? Тэнгүүд чамаа хинч тоож харахгүй, хинч чи хинч биш те. Тэнгүүд ингээд илүү дотгошоогоо ингээд яг өөрийнхөө дуртай ямиг өмсөж, өөрийнхөө дуртай ингээд илүү ингээд комфортабл байгаа юмдаа ингээд явдаг. Тэнгүүд Монгол болохоор зүгээр гадаад өнцгөөр ч юм уу те эсвэл өмсөн зүйлсээ хувцаар манай нөө Америкт ажиллаж амьдардаг маань хоёр найз өхөн ирсэн аах. Тэр хоёр ингээд дуу нэгтэйгээр ярьж байгаа байхгүй юу? Айгүй олон жилийн дараа, 15 жилийн дараа, 16 жилийн дараа ч илүү ирж байгаа. Тэгэхэд ингээд зүгээр ингээд будаггүй, ингээд зүгээр юм эртүүзмэртүү зөмсөөд нэг газар орох хүмүүсийн хандлага шал өөр байх гэж байгаа байхгүй юу? Үсгийн тоо хутлын өмсөд нүрээ будаад үсээ янзлаад ороход дараа нь хоёр өдрийн дараа ороход тэр хүмүүсийн хандлага шал өөр байх гэж байгаа байхгүй юу? Тийм, тэгэхээр нөх хувцаар нь ингээд нөгөө одоо ингээд ялгаж гаднах үзмжээр ингээд хүмүүстэй ялгаж ингээд харьцдаг. Тэр нь айгүй муухан байна гэж хэлчихсэн. Яг тэгтээ сая эсвэл нөгөө яг нөгөө чиний баг нөгөө хамгийн баг нөгөө баг хэрэгэлдэх хоёр платформ нь ярьчлаа л та. Чи чи уусаа IG-ийн хүн шүү дээ, Instagram-ийн хүн. Юу нэг чинь би Монголд болоод байгаа юм байна л ярьж байгаа. Гэтэ ер нь би зүгээр Twitter чамаас юм уу гэж хэлж штэ нөгөө нэг IG бол нөгөө стрессгүй платформ те зүгээр ингээд хөвчлөлтэй байдлаар юу гэдэг. Twitter бол 160 үсгэд багтаагаад мэдээлэлээ суулгах платформ дэрхгүй. Тэрэн дээр нүцгэн зургаал постлаад байдаг байхгүй. Тухайсад над дээр таалагддаг энэ төр хэрэглээ. Гэтэ ер нь хамгийн гол платформ бол Instagram дэс тэр нь. Тий. Залуучууд их. Америкт Snap амар хэрэглэдэг Snapchat. Тий. Хүн болгоо. Бүгд дээр яг Instagram шиг хэрэгэлт юм байна лээ. Instagram-ыг бол нэг хэрэгэлтгүү. Гэтэ Instagram гоё платформ мөн шүү дээ. Мөн мөн. Өстой гоё. Яг би нөгөө Facebook-ыг отоход хамаагүй гоё. Оо тий тий. Манай амарч нэг бахан ингээд social bully дүртэй тахаар нь тэр гинт сая санаанд орж ирээ л асуусан. Market хэрэглэнэ юм. Яг ингээд 500 мянган дагчтай байхад одоо Instagram-аар ингээд нэг юм чамруу ингээд хэр их нэг одоо хүмүүс юм бичихөө.
Одоо чи ч одоо бас нэг ингээд нэг юутай одоо залуучуудаас юу хийх одоо энэ чатууд ирж байна. Sorry. Монголдоо үнд биш. Америкт ч чинь 500 мянга гэж амар үнэтэй. Амар том тоо штэ. Тийм. Гэхдээ Монгол дагагч нар л агаал да. Тийм имиг гэдэг юм. Хаана хавих намгүй юм том тоо гэж байхгүй. Тийм тийм том. Тэгэхээр 500 мянга хүн одоо хүнээс чамд тоо айгүй их нэг илүү байх зэн нэг чатууд ирдэг байх таар гэж байхгүй. Ирэн гэхдээ Instagram хайрцан гоогайгүй. Instagram амар гоо соёлтой. За Facebook бол замбраагүй штэ. За ер нь тэр манайхч Facebook уусаал замбраагүй л болгож хэрглээд сурцсан л да. Тэгэхээр яг гэхдээ нэг гоё тий. Гэхдээ инстаграмаар асуугаад байхгүй юу одоо. Тий хэр их юм ирнэ чинь. Яг юу ирдэг үү гэж асуугаад байна. Ер нь сонь сонь юм ирэх үү ирнэ гэж байхгүй юу. Гайгүй гайгүй. Ер нь бол гэхдээ мессеж чатууд аль их хүмүүс үүдтэй тэрийг хариулахгүй юу. Хариулахгүй. Сэндэл сэндэл явчих. Хариулах шууд игноор игноор гэлээч. Сэтгэхгүй юм тий. Зарим нь бол сэтгэн зарим нь тэр чинь уншиж барахгүй шүү. Тийм амар цагтаа ингээд. Тий. 500 мянга 500 мянга штэ. Sorry. Тий. Би чи нөгөө 500 мянга дотроос сэтгэчих. Sorry. Нөгөө гэдэг яг бас 50 30 бас гайгүй. Оо яг харин тийм хоёлаа өөрсдөө. Нөгөө дөрөв чат хийчихгүй шүү. Тий. 500 даа сэтгэчих. 500 байсан чи ирддэг штэ зөндөө ирддэг тий. Би сонь сонь юм ирдгүүл гэж яахгүй. Сонь сонь юм ирнэ. Сайн нэг бас нэг инстаграм нэг бас нэг нэг миний дагдаг нэг эмэгтэй дээр хүүхдийнхаа нөгөө нэг ингээд чал дээр нүцгэн байгаа гшигцэн зургийг стори хийсэн чинь шалаа угаа хүүхдээ усанд оруулж тэр Facebook-г батцсан биш тэр нь. А яг нь сонь сонь юм гэдэг нь ер нь чатаар бол нэг тиймэрхүү юм юм ирнэ. Одоо тийм тийм нөгөө гуйлах гоох ч юм уу те эсвэл туслаач барайч ийшээ тэдэнд хөрөг шилжүүлээч мөнгөөч ч юм уу те эсвэл танаа гэрээ үйлчлэгч яа хувцснуудаа өгөөч ч гэдэг юм уу те тиймэрхүү сонин сони юм бол цөндөө ирдэг те үйлчлэгч яа тийм ажлын юм ажил юм тэгснэ тэр мэрдэгтэй амар сонин байгаа дий те амар сонио манай баажид их сонин сони мэрдэг гэсэн. За юу ирэх вэ? Оо тэр мөнгө төгрөггүй дасах бол тэр бол бүр мөнгө шттэ байх те алсаг юм шттэ. Тэгээ мөнгө төр шилжүүлэх юм зөндөө ирдэ шүү дээ. Тэрний ирд юм л шүү дээ. Тэгээ шилжүүлж гисэн үү? Уу гэхдээ бүр үнэхээр нэг ганц хоёр хүнд үнэхээр тусламжгүйсэн хүмүүсд бол шилжүүлсэн тохиолдол байгааг л байгаа. Аа. Тэгээ нэрэн гисэн. Гэхдээ бид нар ч тийм биш харж судлаа шүү дээ. Аа. Тэгээд та ганцхуудаа тусламж. Надаа бас байдаг байдаг. Гэхдээ тэр нь яг ингээд ийм өвчтэй зовлонтой яг нэг тийм юм дээр бол би ер нь бол дандаа л их баг нь хамаагүй хоёр гараа өргөө дэмждэг. Гэхдээ яг тийм юм чи ашиглаад бас айгу нэг баг зүйл баг үзэгчтэй хэлэхэд маа найз нөгөө тоглолт игээд баяжаагүй шүү бүр өрөнд ороод ядуурсан шүү тийм болохоор мөнгө гуйж бити те чат явуулаарэ наад түнч бүр өрөнд орсон шүү одоо баг архинд орох гэж байгаа чи яах гэж гээж худлаа ярьж дим а тэгэл мөнгө олсон юм уу те а заа заа юу манай өнөөдөр нэвтүүлэг маань тат ба хэри те гой гэхдээ баатагаар бүр байр ахуул гэж яриад явж байгаа юм гээд яана нэр ихсээ байр ахуул гэж хэлсэн гэсэн шүү дээ. Яана тийм. Нэр манай идэртэ уулзаад өчтөр өчтөрөлөө идэртэ уулзаад яас гэсэн чи го яалтчул одоо тгсэн юм блэ одоо тэгэхээр одоо яалтач лээ тий. Баажихаа дугаарыг өчөх гэсэн гинэ. Аха. Би ч баажт гэхээр би одоо найзынхаа дугаарыг одоо хавтуул гүр яг ямар байна гэд битсэн чи байр ахуул гэсэн гинэ. Нэр тэгэхээр нэ идэрэ гайхаад го юу сони юм одоо яахаараа чамд байр авч гэдэг чи гэсэн чи гоо төчөөд мөнгөтэй үздэг гэсэн гинэ. Тэр хийм амар бэлэнчлээс хийх нь одоо тийм болчиход байгаа юм аа. Тийм сонин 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 юм байна байна. Иртэг иртэг. Хивэн хивэн биш юм байсан юм аа. Ямар гоё юм бэ? Аа энэ гоё. За энэ манай ямар гоё юм бэ нараа? Tart by Harry Улаанбаатар хотын ари хийж үзэг үзсэн юм шүү дээ. Ари хотын хамгийн гоё таардаг заа. Оо ямар гоё юм бэ? Баярлаа. Энэ хамгийн дуртай юм явж ш. Тийм үү? Тийм. Өөдөө тэр чигээр 10 ураар нөрөл байж дээ ш та. Хамгийн амттай таарсан. Яг магаан багхгүй. Би захиалаа даваараа Tart by Harry заа. О надаа өгөхгүй байсан юм уу? О чамд өгөн шүү дээ. Чиний байга байга байга. Тэр чамд өгөн шүү дээ. Тэр байна. Өгөөч одоо. Нэгтүүлэг маань дуусаагүй байна. Болоогүй байна. Миний амьд энэ бол ганцхан чи. Миний амьд эртэс өөрөөр баяжуулсан Монголын анхны шар сүний ундаал хайрттайгаа амтлаарэ. Ха. Аа. Сөгөөч тухай. Оо тийм. Энд чэр усыг чаран. Усны хүшиг удах хүн үү? Чаран. Оо гэж тавьсан биз дээ. Оо оо оо. Өнөөдөр гүртэл усыг хамгийн их уусан хүнээр чи тодорлоо. Юу нэг зүгээр шүү, тэ? Ус ууж ах. Ус уух зүгээр хоо. Цай шүү, тэ? Юу нэг юу их сайн байна. Шашны ундаач юу нэг сайн шүү. Аа тийм. Гэхдээ усыг бас амар утга учиртай авах хэрэгтэй байдаг гэсэн. Тэгэхгүй бол буруу уух юм бол за утга учир яриад өчих.
Надад яг утгуучлаа яриад өгч. За яг уухж байгаа ус усандаа хүсэл мөрөөдөл зоригтой тэмүүл юмнуудаа шившээд. Санаа ирдэг шүү дээ. За чи юу хэлэхдээ яардч гэж хамдаг юу байна? Тэгдэж шүү дээ нэрээ. Яг уламжил юм байна. Талд өвдөс юу юм уу юу гэдэг вэ нэг байгалийн юу юм уу гэх тийм дэгт юм байна те. Аа байгалийн нэрийн энерги мэнэр манай яж бас тийм ээ. Чи хөдөр босоод юм жоохон ингээд байгаль дэлхийд ярих уу яг уу? Аа. Ер нь энэ од гарсгаа тоолмолоор нөгөө секс мэкс хийхгүй яаж вэ? Өнөөдөр одоо хийж болохгүй өнөөдөр болдог өдөр гэдэг тийм үсээ сулахтай өдөр өнөө гарах уу? Бага. Бага. Аа. Харин тухтай сар маранда юм хөм өргөн те сартага ярина дотоон бухантага ярина өглөө. Сартага юу гэж байна? Маранда. Сүүнийхээ дэж өгөргөн, цайныхаа дэж өгөргөн. Би бол нүн тэгж удаа. Хүн нөгөө байглаа шүтэж байглаа явах юм дэр хамгийн зүйл гэж боддог шүү дээ. Бурууг үлдээ. Би бас тэгж боддог. Тэр сүулт ингээд удаан ингээд гарах нөгөө тэрнийг холбоо мол барьж. Яг үндэ ингээд уул мол дээр гараад орой дээр ингээд сууж байхад зэндээс ингээд бүр ингээд үнэлж уршихгүй нэг тийм. Миний завстуу. Авсан. Баярлалаа. Юу энерги мэдэрч идэг шүү дээ. Тийм болохоор тэрийг бол би бараг ямар ч шашнаас илүү л гэж боддог. Яа тийм хоо угаас хүн чи байгалийн юм тань мэт тийм. Чи нэг айгу удаан ингээд холбоо байгаад хараа энэ чамд удаа яаж мэддэг гоо. Долоон бурхныг туслаад таж байгаа юм шиг санагдаад байна. Гэхдээ ер нь гоо би байгаль их тэнгэр дэлхийн ер нь газар шарага шүтгэн амар зүг гэж боддог. Тэгээ ер нь яг тэрэндээ амар тийм одоо сүсэгтэй штэ. Тэгээ нэр ингээсээ уухж байгаа усандаа ингээд юм уугаа шингээгээд хүсэл бодлоо шингээгээд ингээд уухдаа ине чинь бас шимж уух уу бүр асгаж уух уу тий. Яаж уух юм гэдэг мэдэх чинь амар учиртай байдаг гэж байгаа байхгүй юм байна тийм. Шинж уух гэсэн. Би ч хамаагүй уугаад багчаа. За юу яа. Нөгөө нэг би нэг юм асуух гэж байгаад орчихж байна. Тэр нөгөө найз залуугийн кейстэй шүү дээ. Тэр гэхдээ зүгээр манаа нэг найз дээр тохиолдсон юм байна аахгүй. Танаа нэг найзын ихнэр нь юусэн утсанд нь хүрдэггүй. Одоо ирсэн манаа нэг найз ихнэр нь юусэн утсанд нь хүрдэггүй. Тэгж байгаа санаандгүй нэг удаа ингээд утсанд нь хүрсэн чинь тэр нэгээд инстаграмынх нь юу нэг харагдцсан гинэ. За. Мессеж. Мессеж гэх юм уу чатд гэх юм уу тэгээ тэр нь болохоор нөгөө нэг за DM нь за тэгсэн чинь тэр нь нэг эмэгтэйрөө сүүлийн 6 сарын турш ингээд зүрх явуулсан байна гэнэ сторинууд дээр нь за яг тэгвэл чи яах вэ яаж хүлээж авах вэ сторин дээр ч үгүй сторин дээр гэхдээ тэр оронд ямар ч харилцаа үүсэх юм зүгээр юусэн байгаад дараад авахгүй зүрхэл дараад авахгүй юу тэр нь миний найз залуу тэгсэн байгаа юм уу тэ чиний найз залуу өөр танихгүй эмэгтэй тэгсэн байна яг 6 сар засалдахгүй зүрх тарцсан 50 зургууд дээр нь зүрх дараад яваад юм Тийм үү? Зүгээр тавьсан. Яа сайн. Тийм үү? Тэрэн дээр дараа нь зүгээр сторинд. Сайн. Тиймэрхүү юм байж болно шүү. Байж болно үстэ тийм. Зүгээр. Тэр үстэ. Ирэхтэй хүн болно үстэ тийм. Гэтэ өөр ямар ч охин төрч зөвхөн тэр охин дээр л зүгээр тараад байгаа шүү. Тийм. Зүгээр байж болно үстэ. Гэ яг хаа таалагддаг эсвэл краш ч юм уу байж болно шүү. Дуртай хүн байж болно шүү. Яа сайн. Чи надад ашиггүй хаалт яаж чуу. Танад одоо найз залуу. Банк зур бадам хэлдэл зүгээр таахгүй. Тэгэхдээ нэг өөр юм яриад байгаа юм шиг яриад байгаа юм. Яг л тэрөө тий. Яг бодит манай нэг юм юусуу батам гэр дээр зүгүүдийн 6 сар зүг тараад байгаа байхгүй. Тэгэр яг хөөд гэдэг асуусан. Чам дээр олгодог. Зүгээр надад бол зүг зүгээр юм байна. Нормал тий. Нормал тий. Би одоо таны сториг үзэл таны сторийн дээр зүрх дараал ингээл 6 сар 6 сар гэхдээ асуудалгүй шүү дээ. Асуудалгүй асуудалгүй тий. Тийм юм уусаа байдаг. Гэтэ 6 сар ганц ч гэсэн. Гэтэ юу шүү дээ. Тэ чинь эрэгтэй хүн эмэгтэй хүн дээр дараад байгаа байхгүй. Тийм ээ тийм. Гэтэ краш нь байж болно шүү дээ. Тэр мэрэгч хүндлэх хэрэгтэй шүү дээ. Дуртай хүн байж болно шүү дээ. Наач л байгаа юм яа. Краш бол краш тий. Тийм шүү дээ. Краш дээр дараа тэгсэн тэр юмээс алуурч юм яасан. Тэр хүн энэ өрөөнд цуугаад байл та. Тэр хүн энэ өрөөнд цуугаад байна. Аа. Ой. Ой. Хогч. Хогч гэж хэлсэн юм. Бид нар яг ойгоор үгээрсэн. Бүр бүр надруу илээ цаардсан сууж нэг нэг стори мстори нэг юм ярьсан гэдэг. Аа. Миний нэг хин хин дээр зүг тасаа. Хин крашны. Үгүй байж болно шүү дээ. Бомби тэл илээгээд байгаа үстэй. Бомби хүртэл мэдсэн юм байна. За за за. Суудын зугаас нэг эмгтээд тарах юм бол ер нь тижигрэ мэдчихв хөө. Тэгээ буруутай гоостэй. Буруутай. Зөв яг ч гоо краш ойлгож байгаа гоостэй. Краш. Аа краш. Краш ч гоо штэй. Тийм штэй. Краш ч гоё бас. Чиний зүгээр краш. Чиний үүтэ краш амдын он юу болоо? Чи нөгөө гадны жүжигчдээс краш чинь үү? Монгол жүжигчдээс краш чинь үү? Бүр жоохон байхаасаа нэг солонгос жүжигчэнд ман амар бүр насаараа крашлж байгаа штэй. Имдээс үү? Асуулт. Им инхүү. Им инхүү? За. За насаас нөгөө им лимүүд чинь харж ижил яахгүй бол. Тэр нөгөө тэр нөгөө бахаас л тийм байсан. Би ч бас нэг нэг гоё юмсэн. Краш чин. Аа. Краш чин шүү. За. Яг ингэ гэсэн чи яг зүг самсгүй байлаа гэсэн чи яг зүгээр ирээд Монголд ирээд краш чин жүжигчин чинь солонгос жүжигч ирээд тэгээд тэг цаадад бас их чи ингэ яг амар таалагд. Аа. Тэг чамтай болцсон юм л жаах.
Гэтэл чи найз залуутай байгаа шүү. Чи найз залуутай байгаа шүү. Юу нөхдөө? Найз залуутай хэлчих шүү. А нөхөр юм уу? За нөхөртөө. Нөхөртөө. Нөхөртөө болцсон. Болцсон. За нөхөртөө хэлчих шүү. Гөөг тийм нөгөө хүн чинь болохоор. Тэр нөгөө болцсон шүү дээ. Болцсон. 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 Тэгсэн нөгөө залуу чинь бүр яг ингээд тэр жүжигч чинь үнэхээр чамд байгаа бас чадхтаад ингээд чиний бүр яг үнэхээр краш. Тэр бүр хариу өөр юм өсөөл ингээд та хоёр ингээд бүр ингээд. Гөөг билэвшин шүү орох гооч чам. Ингээд амар дэлхийн алдартай жүжигч ирж байгаа юм чинь. Тэр түлээл биш бол тэр болцсон сексэр дуусах хэрэгтэй байхгүй. Тий. Аа тий. Тэр зүгээр тэр зүгээр болцох хэрэггүй. Тэгээ хоол дээр салдаг тийм жижиг гар юм шиг л. Тэр тэр юусо гар байгаад буруу байдаг аа тэгэхгүй. Чи юу яах вэ? Юу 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 юу. Аа яваа. Нүхрээс асуух юм байна. Нүхрээс асуух. Аа тий юу би унтчихад юм. Чи хилээгүй л байсан дээр шүү дээ. Тэр юм чи хилэхгүй шүү дээ чи. Үгүй үгүй хилэхгүй бол явахгүй л дээ. Хилэхгүй. Болцоо. Болцоод гэсэн чи болцоод гэсэн чи үнсэлт болоод ихлүүл яг. Френч кис болоод ихлүүл яг. За чи болцсон. За за болцоо гэсэн чи бүр яалчгүй чам таалагдаа тэр хүн таалагдаа хоёр үнсэлтлээ. За цаашгаа. Гэхдээ тэгээ нөхөртөө болвол нөхөртөө хэлнэ шүү дээ. Нөхөртөө хэлээ дөнгөж унтчихлаа гэдэг үү? Нөхөртөө хэлээ зөвшөөрөл аваад хэрвээ окей гэх юм бол яв гэх юм бол яв шүү дээ. Явуулахгүй гэвэл тэгэл явахгүй шүү. Яггүй бол очиод унтчихлаа гэх юм уу? Тий үгүй юу. Йогуур явагдаад. Йогуур унтчихсан мэт чи яа. Йогуур унтахгүйгээр унтахгүйгээр хөөх явчаа л ирэн шүү дээ. Унтах болчвол яах вэ? Сууж яахгүй. Тэрийг нөхөртөөгөө л ярина харин. Үгүй тийм бас унтлаа гэх юм. Чаад ичгэн биш. Хараа. Нөгөө тийгээ. Хараа нөгөө болчих. Яас чи үсчээ. Би тааш унтчих гэдэг лээгүй. Чи тий яриад л. Хичээл болчих нөгөө. Үгүй тийр чин амар хэцүү шүү дээ. Амар хөөрхөн итгээд тэгээд за одоо краш нэм байна. Хөөрхөн явг гэх явуулж ахтана. Яас чи очиж. Тим заваа юм хийж болохгүй. Очиж чи яалчгүй чиний краш. Ганц уулзчих гэж бодож исэн. Бүр супер залуу тий. Тий яах гэж энтэй суучих гэж бодохгүй. Яах гэж бодохгүй. Гүүг тэгэж отохгүй унтахгүй хаа. За зөв. Би одоо нөгөө нэг краш харна л үлдээ. Би одоо нөгөө солонгосын нөгөө нэг хөшөлдгөө нэг анаа байгаад кино болгон тоглоод байдаг. Инхагийн нөгөө юу? Краш чинь сон хэк юу юу? Нөгөө нэг сон хэк юу? Нөгөө нэг миний байшингийн. Аа яа. Тэр одоо ирээл ингэх юм бол бас бод нь штт. Бодхоо. Тэгээд тэгээ одоо тэр аа та тэрний краш мэн тий. Тэр намайг ирээд хаолнаар арай ингэ бас бод нь штт. Тэгээ яхийн та явах уу унтах уу? Юу штт. Үчи чи эхнэртэй ячих. Хүй, хүй чи хэлэх юм уу? Эхнэртэй хэлээ тэгээ эхнэр чинь салах гад шүү унтчихвал. Үгүй үгүй тэгэхгүй. Барин хэлэх үү? Эхнэр баг оёод унтчих шүү. Тийм боломж олж байгаа ч. Тийм гоё байх гэж. Чарлиз тэр ирээд унтлаа гэвэл би юу? Яа зүгээр шоу зүгээр. Хүй, ой эхнэрүүд арай ондоо магадгүй тэгтээ. Баг фотоор олж байгаа таах хэрэгтэй гэж. Гүүгүү Чарлиз тэр очтой юу яриад байгаа юм бэ? Хүүд алмт гэж явуулах байхаа. Гүүгүү Чарлиз эхнэрүүд харин магадгүй байх нэр. Нэр за чи мөрөөдөө билүүд гэж хэлж магадгүй байх тий. Тийм. Тийм байна тий. Тийм. Яа тий ганц амьд ганц мөрөөдөө ганц мөрөөдөө билүүдгээ хэлчих байх. Тийм тийм эхнэрүүд бол магадгүй тий их хүн бол явуулахгүй. Гэхдээ манай нэгдүү дуусах болоогүй шээ л та. Яг нөгөө бэлгнүүдээс эхнээс нүгж. Аа тий өгчөө гэж та. Энэ нөгөө манай IT лаборатори гээд энэ ирсэн. Чанар бидний бахархал гээд нэг лаборатори байгаа. Тэгээ энэ лабораториор бүтэн биеийн шинжилгээ 500 сая төгрөний эрх хэм бичгийг үүсгэж байгаа. Оо ямар гоё юм баярлаа. Тэгээ бүх төрлийн шинжилгээгээд одоо нөө жоохоос өмнө ер нь IT лаборатори шинжилгээнд орчдгоо. Тийм ер нь ордог. Тийм. Тэр шинжилгээг энэ удаа IT лабораторид хийдэж байгаа. Тэгээ жишээтэй би зөв зөв үү? Зөв зөв үү? 10000 нийлүүлэгтэй байхгүй. Тэгээ энэс нөө шисэдогийн альбиасны борлуулагч болсон. Тэгээ шисэдогийн эмнүүдийг оруулж ирдэг болсон. Энэ нөө ханиалгын эм хайртай эм хоёрыг өрдөж өгч байгаа шүү. Тэгээ баярлаа. Монсын бүх салбар ер нь юунаар зарагдаад эхэлсэн маа. Уусаа шисээд өгөн юмнууд нэг угаал нам юм байлээ шүү. За би сая бас имлэг твчж байгаа гарч ирсэн. Яа чич дүнгөөсөө би зүг зүг рүү гэсэн. Үгүй үгүй харин зүгээр нөгөө нэг дархлаагаа дэмжиж жоохон имчилгээ хийлгэсэн ахгүй. Ер нь үе хийлгэж ах хэрэгтэй. Ер нь би зүгээр гэдэг хүмүүс үуч юм штэ. Өвддөг хүмүүсүүдний аюул гэдэг юм л. Өвдөхгүй байж байгаа нэг үуч болохгүй байх. Тийм тийм тийм. Тэгэхээр байнгын чек ап хийлгэж ах хэрэгтэй. Энэ хоёрыг дотор нь. Үгүй нөгөө мансы манай бүтэц юм тий. Өвддөг хүмүүс штэ. Аха. Өвддөг хүмүүс ч ерөөсөө тэгээ нөгөө ингээд утаан өвдөл ингээд арах гэшаад ингээд яваад дим бил. Өвдөг хүмүүс чинь би өвддөг гэж яаж өвдөхөр өвчтэй юм биш үү? Тэгэхээр ер нь ал нэг жилдээ нэг удаа ядаж нэг өвдчих гэж шалгуулад үгүй шалгуулад нэг одоо сэргийлээд нэг жоохон тусал тарай мараа юмнууд бас хийлгчихжээ. Ер нь гэхдээ бол миний сайн хийлгэсэн үнэн шүү. Энэ огт ингээд өвдөхгүй гэдэг хүмүүс тийм өвдөхөр хүнд өвддөг юм биш. Тийм ээ тийм.
Яг ядарч байгаагаа мэдгүй явж явж байгаа тэгээ бүр архшуулсан байдаг. Тэгээд би бол ер нь нөгөө нэг угийн нөгөө нэг төрлийн нэг тийм би сайтай өмшлөхоор ер нь байнгын чек ап хийж явдаг. Тэгээд хэрэгцээтэй юмнуудыг яг ингээд тэр дорнд орно гэдэг. Дорн аваадах уу те? Зүгөө зүг. Тэр нөгөө би нөгөө сайхан байдсан. Фейсбук дээрж бичээ байжсан. Имлэг юу ч орж байгаагүй гэдэг үг чинь юу ч таны бид ямар хайргүй л харуулж байгаа бас тийм мундаг статус биш аахгүй тийм тийм ирүүл байгаад байна гэсэн үгч биш тэр тусмаа одоо энэ ялт бүтээл чи арай болоог бахал та одоо энэ ялтын нас мас бол одоо ингээд нэмэлт бүтээтгүй ахгүй л бол юу гэж хэлдэг нас шүү дээ юу гоо үгүй шүү дээ яг одоо өөр өөр явдаг нас чинь 35 за яг юу чгүй явчих усугач яваад гэж болно 35-аас хойш хүн ер нь тэгээд нэмэлт тэр витамин нэмэлт бүтээтгүүнд тэр юмнууд ер нь заавал авч явах ёстой омега Д витамин гэдэг тэр чинь чамаг авч ижил чамаг уртад ан тэрнээс би мундаг ганцхан усугаал тийж болохгүй байхгүй угаасаа ер нь л өөртөө хэр хайртай гэдэг чинь тэгэл өөрийнхөө одоо эрүүл мэндэд хэр анхаарч байгаагаас л эхэлнэ л дээ ер нь удаан удаан гадаад үзэмж биш шүү дээ дотроосоо гол нь тийм удаан амьдрих юм бол тэгэд ер нь болж өгөх тэр нэг хүнд дутагдталтай бүх төв төв бүгд юм уужил бах хэрэгтэй тийм үнэ үнэ зүг биш тийм өөртөө хэрэгтэй юу л юм бүгдийг та уудаг үстэй уудаг уудаг наа чинь ч бүр болох ойлцсон л да эн чинь хамаагүй ингэж амир ууж байгаа юм чинь уу юм уухгүй л үгүй шүү дээ Төвөө гээд хэлээ л байгаа. Үгүй бо тууч юм даа. Сууж байгаа юм. Хажуу гарнаад шишээд нэг юм имийг мэдгүй чинь 3 4 наа уучих л. Зүгээр. Юу нэг бол тэр нэг имийг зайлгаад дуурайгаад уучих юм байна. Ер нь тэгтээ ер нь уужих хэрэгтэй гэж байна. Тэгтээ юу ууж байгаагаа бас маш сайн мэдж ууж явах хэрэгтэй тий. Одоо миний насан дээр бол бүр үргэд очоод ер нь зүгээр ууж байгаа нэг тусал хэлгүүлсэн ч яах вэ? Юу нэг чамаг үү тий. Баг юм имлэгт оролт их байхдаа эдэн дээр нэг цэнхэр юм нэмэгдчихлээ. Энд нэг шар юм нэмэгдчихлээ гэж хэрүүлэг явж байгаа юм. Та юуны тус хэлж юу ч хамаагүй ээ. Зүгээр нэг юм хэлэх гэдэг. Тэгэхээр хөвчүүд их дэгдэг байсан гэж юм. Тусад юу их зүгээр туслаа хайж. Юу хаж мэдэхгүй имэм мэддэг байсан шүү дээ. Тийм тийм тийм. Тэгээд тусад ихээр ингээд өөр автомат оюун санааны юм дараа. Тэгээд нэг зүгээр хоос наатар хийчихэд яваос тогоо явчихлаа. Тэгдэг байсан шүү дээ. Сэтгэл санаа байхгүй. Хоос наатар. Үгүй. Дэрс сэтгэл санаа байгаа байхгүй. Наатар ингээ Тэр үеийн хүмүүс учраас ингээд зүгээр нэг залгуулангууд ингээд гоё болчих гэдэг нэг бас юм байна шүү дээ. Аа, одоо бид нар ч юм уу итгэхгүй шүү дээ. Ялт мэлт ч юм уу итгэхгүй шүү дээ. Юу гэдэг вэ? Яах гээд байна гэхтээ. Үгүй тийм шүү дээ. Санаалаад аа. Одоо янз янз юм бас үүсэж байгаа юм уу чинь? Би ч бол ер нь эмний ер нь баг тий. Надад баг хэрэгж үцэг өгч. Би ч нэг хар багаас амар олон жил өвдөцсөн. Эмлэгээр биттэй үе явцсан. 39 сар юм болохоор эм бол зүгээр илүүднүүлэхээс надад бол яах вэ гэхтээ. Тийм юм болохоор тий. Tart by Harry. Ноо саний нэг гоё тарт чи шүү. За баярлаа. Бүтнээр нүгж байгаа юм шүү. Бүтнээр нүгж байгаа. Энэ гоё. Тэгээд наад зах нь шалгах гэж байгаа юм уу? За шалгах шүү. Шалгахгүй бол энийг ингэж авч шалгана аа. Тэгээд энийг ингэсэн шүү. Энийг бас нөгөө нэг сая нөгөө Tart by Harry-ийнхэн маань яс ингэ гэх нөгөө нэг найз залуутайгаа ингээд орой хамт орондоо орохдоо аваа оруулах их гоё ингэнэ. Тэгээд ингээд өөрийнхөө биен дээр тавьж байгаа найз залуугаа түүлгүүл бас гоё ингэж хэлсэн шүү. Аа, нэр юм уу? Нэр. Ха? Өөрөө биен дээрээ яаж байгаа та? Тавь ингээд тавьж байгаа. За. Тэгээд найз залуугаа нэг гарын хөрөхгүйгээр түүлгэрэй гэж хэлсэн шүү. А тийм үү? Гэхдээ толгон дээрээ хоёуг тавьчих. Толгойг нь яхав. Мэдхгүй ээ тэргүй. За. Өнөөдөр орой өнөөдөр хөөстэй. Чи азтай юм. Өнөөдөр ч гэсэн 9 юм түүхэн дээ. Шүүтрэ өнөөдөр хаана хана тавих гэж байна. Чи хаана нэ тавих гэж байна. За за. Хоёрыг тэндээ. За тийм байна. Дандаа юм бүкс бүрний юм ярьж хөвчих. Сайнх чи бүкс бүр юу сайнх чи аймаг тээж л ярьсан. Дандаа бүкс бүр яриаг. Тухаар дээр бүкс бүр яриал. Мем чи тээж дэр үт юм байгаа үстэ бүкс дэр үт юм уу? Бүрэн дэр чиний мемийн өөр дэр ирчихсэн байж. Хүч би сайн тээж ирсэн үстэ. Мом ирсэн үстэ. Бүкс бүр яриаг уу. Гүмж хоёроо би сайн бүкс бүр ирсэн. Би хоёр хонгон дээр тавиад гэж хэлээгүү. Би сайн бүр дэр тавиад гэж хэлээгүү үстэ. Ята би сайн бүхэй мэрэг үстэ. Хоош чи тээж дээ тээж. Тэ би тээж дээ тээж юм байна. Мом ч одоо бүкс бүр ирсэн үстэ. Антон мом ч ямар аамир бүр. Бүр зодож байж явж байгаа. Гүгүү антон мом хүчтэй дахин сумаар байна. Мон бүр тээж дээ тээж. Мон бүр энэ дөрөв бүкс бүр хийчих мом болохгүй. Үнэн мэстэй. Үнэн. Тий, бүкс бүр шал өөр. Доошо энэс доошо асуудал яг гол. Би одоо эмхтэн үнтэй муухай. Би дандаа л мон мэстэй. Юусэн. Мон. Гэтэ мон бол угаасаа. Эхтэн хүн бол өрсөө. Гүү эхтэн хүн өрсөө ямар бацаа таачлаа. Гүү. Сайн уу нэг манай ач юу юм. Бацаа таачлаа. Гүү. Тэгээ. Хүмүүс зүгээр ерөөсөө л гоё.
Гэ мэдгүй стриптиз клаб чи нэг юм уулан би амар хөгжийгээ л орсон чи юу ч хөгжихгүй байсан шүү дээ. Гэхдээ чи одоо нэг цэгийн баян маягаар нь ядаж цэгийн дагуулаад нэг дээр нэг хүүхэн бүжиглэхэд 3 бүжиг бүжиглэж яах вэ? Гэхдээ тэгж байгаагүй тийм түүх бол байдгүй байгаа. Гэхдээ харж байгаа даа бүжиглүүлээд хажуул нь бүжиглэж. Өөрөө л бүжиглэж. Болж шүү дээ тий. За бас болж. Наач мас хоно. Бас бас тийч бас бүжиглэхэр бүжиглдэггүй хүмүүсийг бол авчиад бүжиглүүлчих бол надад ч юм уу тий. Чи өөр бүр ингэ 11 жил явсан бүжгч юм чинь тий. Тий зэрэг юм бүжгч. Чиний 11 чинь турбаны бүжг юм. Монгол бүжиг турбаны бүжг бол чи өөр штэ. Чи дээр дэ. Чи эсэлтэй дээ таар штэ. Чи нэг хараад ийх гэдэг юм. Харин тэгээ одоо тийм бүжг юм бүжг сурж байгаа юм. Энэ бүжг чи. Эний дээр гараад ийм ихтэй үнэ хизэж байгаа юм. Тий штэ. Чи юу гэсэн юм уу? Надад хавж штэ. Тий тий тий. Тийм байгалийн юм бол байгаа байгаа. Бага юу? Үсгэд гол нь улраад явчихгүй юу? Яг эмэгтэй хүмүүс стриптиз клаб орох, эрэгтэй хүмүүс орох хоёр ялгаатай байх үү? Стриптиз клабд хидцээч огтуд ингэж үү? Стриптиз клаб үсгэд барай эргэл ирсэн. Бүс барал гоо юу? Капкад ирсэн. Итэр ялтаас ялтаад гомбон бүжиг гоё үсттэй. Гоё гоё гоё. Манай баажи яг чи яг нэг тэр нэг найз алгаа гаргадаг гэж штэ тэрэн дээрээс эхлээл чи хөгөө алдчихж байгаа байхгүй. Тэндээс эхлээд наад гэж онгот нь ороод. Гомбон бүжиг гомбон бүжиг. Тэр стриптизийн гомбон бүжиг. Хай. Утаан дуугийн сонгохтой юм шиг байна. Хурдан дуусчихлоо. Тэгээ 4-5 минутын 3 дуу, 15 минут болно да. Тэгээд сонгох хэрэгтэй шүү. Тэгээд тэрэн дээр сонгох балаг нь авлах хэрэгтэй шүү. Тэ. Тэгээд төрлийн мэнэсэн чинь. Одоо чиний онгод буусан бол дуусах байх төрлөг. Дуус болоогүй шүү. Одоо их нэг юм явчирч байгаа. Би нэг юм үлээч. Тэр хоёга нэг бэлэг өгөхтэй би. Тэр дуусгаад өгчөө. Тэгээ манай нөгөө Юби Хэрогийн бэлэг байгаа. Одоо би яг өгнө. Тэр нөгөө уудаг. Тэр уудаг чиний найзаас хин хамгийн их сайн уудаг юм. Одоо хилэл батам гэдэг шууд хэлж болно шүү дээ. Одоо юу гээ хин унтдаг вэ? Ууд ер нь ал миний иргэн тойрны хамгийн дотны найзууд бол уудаггүй. Пүү за. Ер нь ал масаараа ер нь ууж чаддггүй хүмүүс. Гэтэ батам гэрэл бол нэрээ ууд шүү. Саад. Нэр сари гэрлээ. За, гүү. Сайн уудаг. Зүгээр яг ингэ бодогч байгаа юм тэр байна. Чи дээ өөр хогт өөрөө уухгүй бол энэ ингээд пи архиар бүгднийг батам гэрэл дөгөөд идэм үгүй шүү. Үгүй ээ, ер нь ал тэгэл найзууд миний өмнөөс аваад уучдсан шүү дээ. За, одоо энэ юу би хэрэг хайгаа бэлэг өгсөн байхгүй юу? За. Тэгээс айгаа пи бага. Тэгээд нөгөө энэ хуйгаа бол ажил хийж чаддгүй.
Новш гэдэг. Новш байдаг аахгүй. Тэгээд энд нэг бэлгийг авчиж тавиг байгаа аахгүй. Тэгэхээр энэ бол хуйгагийн буруу гэдгийг хэлмээр байна. За. Бэлгүүд өгцөө. За, бэлэг бэлэг өгцөн. За, манай юу спонсор ярай. Mbank дижитал салбаргүй Монголын анхны нео банк та бүхэнд хэлсэнчлэн бид хоёр өмнөх дугаард нөгөө харилцагчийн төв дээр очиж гэрээ байгуулах гэсэн бол харилцагчийн төв маань бидний хоёр дээр үрчрээд гэрээ байгуулах төвчлээ. Тэгээд энэ спешиал кейс шүү. Та бүхэн харилцагчийн төв дээр очиж гэрээ байгуулснаар Mbank-ны хэрэглэгч болох боломжтой. Тэгээд зээлийн ирэхэ шалгаад чамд шууд ингэж гараад ирэх шүү. Зээл ирэх. Хад болгоор 30 сая төгрөгийн зээл ирэх. Шууд аваад 1.8% хүүтэйгээр гарцсан байна. Гэрийн зээлийг гэрээ байгуулсан учраас шууд ашиглах. Дуртай ашиглаж боломжтой. Тэгээд хэрэглэхэд амар яг сошиал платформ шиг. Тэгээ 1.8%. Зээл авсан бол ер нь сар хүн л төлнө. Төлдөг л юм бэ лээ тэ. А хэдийн хугацаанд тийм 30 сая. Тэр өөрөө сонгоно. Чи өөрөө сонгоно. Тийм. Ер нь бол хүн би ер нь бол өмнөх зээлийн нөгөө simple application гэсэн ер нь хэрэгтэй аягүй хэрэгтэй юм лээ. Хүнээс ингээд мөнгө төгрөг авах хооронд зээлчээ. Тэгээд нөгөө мөнгө нь орж ингээд буцаагаад ингээд төлчдөг. Тэгээд хүн мөнгө буцаага өөрөө сонгох юм уу? Тэгээд хүн мөнгөний хэрэгцээ угаасаа тийштэй байна л ааш. 2500 сармаар аргав өгөх юм уу? Чи амд байх юм бол өгөх хаа. За. За. Ер нь ихтэй хүн мөнгө авсан л бол өгөхтэй. Заавал төлдөг тийм ээ. Шүдэр авсан тул өгнө шүү дээ ер нь өгөхгүй жолгүй шүү дээ. Ер нь аль нэг хэзээ ч өгж байгаагүй юм шиг ойлголтоор асуусан. Монго одоо ийм нөгөө нэг аппликейшн ийм ингэж зээлмэл ерөөсөө авч үзег байхгүй. Энэ бүр банк. Ерөөсөө авч үзег. Одоо ийм болчиход хэрэглээрээ за. Тийм. Тэгээд нөгөө одоо кредит мэрдит гэдэг яг Америкт анхудаа ашиглаж үзчихсэн. Тэгэнгүү тэрийг ингээд нөгөө сар болгон төлдөг. Тэр чинь бас ингээд амар ухаан юм билээ шүү дээ. Тийм. Тэгээд тэрэн шиг юм болов уу гэж бодсон. Ер нь гоё юм байна. Би татаж аваад зээлээ үзчихв одоо. Тийм. Болно. Хайр газраас зээлээ. Тэгээд наа чи яаж хэд гарч байгаа үгүй гэх мэт хээ. Шууд гараад одоо. Одоо танд яга 30 сая гарч байгаа. Зарим хүнд яга 3 сая гарах юм. Тийм юм байна. Тэр нэг санхүүгийн чадамжийн цаанаас нь тооцоолчих. Аа шууд ингээл бөглөөл ягангу цаанаас нь гаргаад гэх юм уу тийм зээлийн юм гэж энэ бол одоо доо төлчөөр байна. Бүтэн ажил явуулсан байх тийм бүтэн навшана гэдэг. Энэ бүтэн навшана. Ажил явуулсан хамгийн гол нь хурдан мөн. Тийм. Гоё зээлмэл авах чинь нөгөө энэ тэнд очиад гэрээ байгуулах хараас зурж. Тийм бүтээж мүлээгээд. Nice гоё юм байна. За тэгэд Monel brand манайхан мэдж байгаах тэгэд нөгөө шүтээсхний анх үүсгэн байгуулсан гэж ярьж байгаа. Тэгэд одоо бол Monel brand ичнээ бол Монгол төмөнд бол танил болсон. Тэгээд та бүхний амын сайн мэдхэд бол дилиц одоо залгуураас хавлаа манайхан бүгдээр мэдэх байх. Тэгээд нөгөө телевиз, индүү, юу гэдэг юм бүх төрлийн цахилгаан барануудыг одоо Nomi Electronics маань Monel brand-ийг бас эзэмшдэг. Тэгээд та бүхэндээ бас өнөөдөр Nomi Electronics ороо та бүхэн Monel-ийг худалдаж аваарай. Хамгийн гол нь бүх цахилгаан барануудаас хамгийн хямд үнийг баримтладаг Monel brand гэдэг та бүхэнд хэлэхэд таатай байна. Та хоёр яг ингэж нэг юм ивент тэтгэгч спонсор байгууллагуудаа ярихаар шал юм өөр хүмүүс шиг амар юм өөр өнгө тоонор ярих юм тийм юу баажигийн ингээд нэг амар официалны болоод тийм амар юм нэг ингээд манайл ингэж юм гэсэн чи амар нэг наалтахгүй байгаа байхгүй тийм спонсор чи ерөөсөө биш тийм мөөм бүкс очихгүй батгаад тийм мөөм бүкс олчвол би үстэ яг гоё ярих гээд байна ерөөсөө ийм мөөм ярдгаасаа шал өөр ачаа тийм Монгол тэтгэнд орж ирсэн мөөм тэтгэнд хийсэн бүкс гэж ерөөсөө очихгүй надад энэ бүксний мөөмний реклам ирвэл би ахдаг тапала дойлол өгөөд л болохгүй байхгүй. Энэ ёстой мэдхгүй юм мэдхгүй гэдэж болохгүй шүү дээ. Чи тэмдэг зорцоод байхгүй болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө за за зүгээр тэмдэг юм өөр хүн ярьж байгаа юм шиг мэдрэмж төрд юм байна. Тэр таардаг айдуд одоо бүхөх томрдог момрдог гэж хэлж болохгүй шүү дээ. Тэгэхээр чи болохгүй бодох. Тэр агүй официальны л байхаас өөр. Тийм байх, тийм байх, тийм байх. За өнөөдөр тэгээд бажи алтын мэдхгүй 120 эдх дугаар. 125 дугаар аа. Яг тав. За 125 дугаар. Хүмүүс одоо бол 100 дугаарыг асууж байгаа. Хойга идсэн хэврэл байгаа. Бид нэг ахад хэлчихье. Баян гасч байгаа. 125 явцсан юм байна. Пүү, одоо хэр удаж байгаа? 2 жил. 2 жил авсан. 2 жил. 2 жил гарна. 2 жил. 125 чи хэдэн 100 мянган юутай илээ? 100 мянга гацсан байна. Юу го Facebook-о? Үгүй ээ, YouTube нь 200 мянга. 200 мянга. Үстэ амар эсвэл. Юу 400 мянга болж байгаа л та Facebook. 125 мянга. 125 гэдэг чи бүр амар тав шүү дээ. Баярлалаа, маш баярлалаа. Баярлалаа. Урсанд баярлалаа. Нилээ хойгуур л өргөцсөн байна гэхдээ одоо байхгүй юм чинь. Готомс рейтинг митинг гэж байна. Нилээ хөдөлмөрлөж юм байна да. Нилээ хөдөлмөрлөж нилээ нэг өндөр нэг 50-100 муудаа багтдаг болохын төлөө манайхаа. Гөө чи тэгэхээр айгүй олон гагаж өчч мөчл орж байгаа шүү дээ. Тэр чинь чамаг залуу хүн болохоор ташиг өргөө гэж нилээ хойгуур урж байгаа хэрэг. Чамаг чинь бас одоо нөгөө тий одоо нөгөө гэхдээ тай чим одоо нөгөө ирж яваа цаг. Ирж яваа цаг шүү тий таа итч одоо. Тий. Энэ өнгөрч яваа цаг гэдэггүй. Таас тавсан юм уу? За за тэгээд Экус үргэлж битэн таамд байдаг. Пепси. Пепси.
Монгол улсад баярлаа. Яавал юу бүр амттай байлаа гэж. Хоолтой их амттай шүү дээ. Хоолтой дүр амттай биш. Нэг хажуунаас орж ирэх хилчүүд их байна. Юу баярлаа шүдрээ. Баярлаа, үнэн баярлаа. Тэгээ цаашдынх нь сурлах хөтөлмөрт их амжилт үзээ. Нөгөө хүний газар галуу шоуны мах гэдэг чи тээ. Эрдэм хөвөрж байгаа хүнд одоо сурлагын өндөр амжилт хүсэх шиг сайхан зүйл явах. Тэгээд дээрэс нь бас урлагийн карьерт нь өндрөөс өндөр амжилт үзээ. Тэгээд магадгүй Бажа бит хоёрын өөр нэг одоо хэдэн жилийн дараа өөр нэг хэлбэрээр ингээ гурлаа ярилцаа суучих юм уусгүй. Тэгэхээр тийм юу эргэж уулзах юм ерөөлөг байх тийм. Баярлаа, маш их баярлалаа. Илүү гоё амжилттай болсон. Одоогийн гаргасан мисс энэ сурлах хөлмөр бүрийн амжилтсан дараагийн том дөрөөрөө уулзах юм уусгүй тийм. Тэнийг хүсье. Манай тэ нэвтрүүлэг ус авах юм байдгүй байхгүй юусоо. Өнөөдөр нэг юм тавина. Авлаа. Тийм өнөөдөр нэвтрүүлэг бол мөө манд тухай. Мөө манд тухай. Өнөөдөр дуусгах юм болсмаар. Тийм нэг юмтай гоос. Нэг юм хийчи. Юусэй. Мөнхийн Өнөөдөр нь ойлгох гэж байна орой. Гэсэн тийм аа тийм хуйгаа биш. Аа энэ баг. Хадагын үрчлээ. За. За, өртөө тэгээд subscribe дараарай манаха. Peace.